Эрхэм хүнд үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа, би амархан зүрхэн дарган сайхан намарцгааж байна уу. Төмнөд студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хөрөнгө төлөвөстэй хамтран уйхан гэмэн дэндүү уйхан уртын сайхан дуугаран уудам талан сарайж удган цэнхэр зэрэглэн мэндийн хатаг шиг үйлцэнхэн байдаг дуу хуур эргэн эргэн хөдгий дундгуй аймгаас энэхүү нөтрүүлгээ бэлтгэн үзүүлж байна. Билгийн удирдлын тооллын 17-р жарны урвуудаг шимэг шорон гахай жилийн намрын тэргүүн хар бичин сарын 29-ний өдрийн үчирд үрдсэн билэг дэмбэрэл сайн өдөр буюу дараагийн тооллын 2019-р оны 8-р сарын 29-ний өдөр Дундгуй аймгийн Адаа цагсаамын хуугууд улсын хөрлийн эрхэм гишүүн Дорж Ламбин Дам Бочрын санаачлаг ивэн дэтгэлгээр Дундгуй аймгийн төв мандалгын гол зохион байгуулагдсан мандлын шигэлт урд 3 уралдааныг инхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За, Адас төртөө 1957 онд Дундгуй аймгийн анхны засаг даргасан Жанжин Мижил гэдэг хүн Монгол улсын хэмжээнд шигшмэл хурдан мөрдийн уралдааныг анх санаачилж Дундгуй аймгийнхаан шигшмэл хурдан мөрдийн уралдааныг амжилттай зайхан зохион байгуулж өгсөн бол за тэр цаг мөчөөс хойш 2016 онд Дундгуй аймгийн Сэвэл судлын ганхүү тэргүүнтэй нарны хөдөлмөрийн спорт уяачны холбооноос мандлын шигшмэл хурд 2 уралдааныг амжилттай зайхан зохион байгуулж өнөө жилийн 2019 онд Дундгуй аймгийн Адаа цаг сумын хуугууд улсын хөрлийн эрхэм гишүүн Дорж Ламбин Дам Бочрын санаачлаг ивэн дэтгэлгээр мандлын шигшмэл хурд 3 уралдаан өргөн дэлгэр зайхан зохион байгуулагдж энэ хоёр зингэл наадмын хурдан их насны мөрдийн хурдан шандан шалгах хурдан дүмэн өхөөд гарааны дурхаар хөдөлж байгааг үзэгчдээ ахын дэлтэн харж байна. За, ингээд их насны мөрдийн хурдаанд газар газараа дуударсан 70 хурдан хөлгүүд одоо үрдгүүлээд гарааны гарж байгааг үзэгчдээ ахын дэлтэн харж байна. За, намрын одоо нарын эсэн зайхан налгаар өдөр дуу хуур эргэн эргэн хөлгий Дундгуй аймгийн төв мандлын утны зохион байгуулагдж буй мандлын шигшмэл хурд 3 уралдааны 3 насны төрүүн мөрдийг бол одоо Дундгуй аймгийн төвд 2 өрөө байраар одоо шигнэж журамшуулах болцолтой байгаа. За, мөн дээрээс нь одоо хайрагдсан мөрдийн төмөр хөлөг мацсан хөлөөр хурдан мөр уралдаан чөлөөдүүдийг нь одоо мөнгөн шагналаар шагналсан. За, нутгийн хаан одоо уяаштыг дэмжсэн, уяаштыг хөдөлмөрийг өндрөөр үнэлсэн. Унган нутгийн хаан бол одоо энэ сайхан хурдан төмөр нөхөдийг талтаршуулах одоо зориг өгөх юм. Мандлын шинжил хурд 3 уралдааныг Дундгуй аймгийн Адаа цаг сумын хуугууд улсын хөрлийн эрхэм гишүүн Дорж Ламбин Дам Бочрын хөө санаачлан ивэн дэтгэн амжилттай зайхан зохион байгуулж энэ хоёр зингэл наадмын хурдан их насны мөрдийн хурдан шандан шалгах хурдан хөлгөөд ийхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн. Эдэн дотор бол одоо Дундгуй аймгийн Хул сумын Монгол улсын мандаа гаж 2 сайхны лаг учрын хурдан хөнгөр холсон мөр дэргүүтэн олон зайхан цоо хурдан нөмөн эхүүд одоо амарцсан байгаа. За, ингээд өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас эрэгхэд бэлэн болжээ. За, хөржилөө. Дундгуй аймгийн Адаа цаг сумын хуугууд улсын хөрлийн эрхэм гишүүн Дорж Ламбин Дам Бочрын санаачлаг ивэн дэтгэлгээр Дундгуй аймгийн төв мандлын утны зохион байгуулагдж буй мандлын шигшмэл хурд 3 уралдааны их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Дундгуй аймгийн дуус сумын ган нөмрийн хурдан загалмар хамгийн наадаар нь хошоо өлгөө гарч ирж байгаа бол за цаатлын хэдэн мөрнийх нь одоо хөдөлгөөр Дундгуй аймгийн хөлтийн сумын ангийн алдарт яа Тавсрынгийн отхон нэмийн хөдөлгөөр тоож байгаа баярагийн гасрын дөржийн хурдан халуун мөр одоо хайргийн урагдаар гараад ирсэн ушилж байгаа бол отхон нэмийн яч өөрийнх нь хурдан хармар өнгөн дээр ангарч иржээ. 2010 онд Хятадын үрэ Дундгуй аймгийн барьцангад наадна амын хүзүүн хурдлаад өнөө жил бас одоо аймгийнхаа наадна амын хүзүүн хурдласан юм одоо хурдан мөр байгаа. За, одоо хэрн өнгөн дээр Дундгуй аймгийн дуус сумын уяач кан нөмрийн хурдан загалмар гараад ирсэн ушилж байгаа бол Дундгуй аймгийн хөлтийн сумын нэр төвөөж ангийн алдарт яа дорвиндштай байгаа хүн одоо баярагийн гасрын дөржийн халуун мөр хайргийн урагтаар хул сумын эрдэн төгсөн халуун мөр хайргийн дөрвдөр Монгол улсын алдарт яа Сосрын мөнгө хотын хурдан халуун мөр хайргийн давтаар за Монгол улсын мөнгө яваач баяр сайхны лаг үтлийн хурдан хонгор халуун мөр 6 дараа гарч ирсэн уршаалаа. За, арийн мөрдүүдийнх нь одоо энэ хамгийн наадаар ногоон өвчтэй үгэтэй сайхан хармөр усаатаа гараад ирсэн ушилж байгаа Дундгуй аймгийн хөлтийн сумын баяр хөлтийн хурдан хармөр байна. Цинкэр зэжнэтэй сайхан буур улмар гараад ирсэн ушилж байна. Энэ бол одоо Дундгуй аймгийн сайхан уул сумын очрын хатан зургийн хурдан буурмөр. За, мөн одоо наад автан сайхан бурмөр ушилж байгаа. За, мөрөн зүйлэн өндөр шил сумын бэрс ингээд наадан дөрүүлээд өнгөрсөн жил авчиг мөр сумынхаа наадан мөн одоо хайргийн тав дуртасан Дундгуй аймгийн өндөр шил сумын яа содн зүйн мөнгө батрын хурдан бурмөр гараад ирсэн ушилж байгаа үзэгчтэй ахан гарч байна. Энэ дундалд ногоон өвчтэй үгэтэй сайхан хар цоохон мөр нэг одоо гараад ирсэн ушилж байгаа. Энэ бол одоо Дундгуй аймгийн Эрдэнэ Далайн сумын яаж охин мэрэн мэр төлөрийн хурдан буурмөр гарч ирсэн ушиллаа. За, ингээд арийн мөрдүүдийг харуулхад мөрөн зүйлэн Дундгуй аймгийн бэрс ингээд наадан хайр гэж байсан. Сайхан уул сумын хамгийн хөдөлмөр спорт уяачны холбооны дэргүүн чадраа холын алтан гэрдийн хурдан хонгор мөр наад алтан сэжнэтэй сайхан хэр мөр одоо Дундгуй аймгийн сайхан уул сумын хамгийн алдарт яа төвчин гэм их хөрийн хурдан хэр мөр байна. Харин хэдэн мөрнийх нь өнгөн дээр 49 номертэй мөрцө Дундгуй аймгийн сайхан сумын анх хөрийн хурдан хүрэн мөрөс одоо гараад ирсэн ушиллаа.
Сайн гурван мөрний хамгийн наадалт нь яваад ба цэжнээтэй зайхан хүрмөр одоо дундуур хамгийн сайхан уусны хамгийн алдарт яаж хадийн өдрийн мэдүүлтийн хурдан хүрмөр гарч ирчээ. За сайхан уугаас ирсэн 3 ихнес нэмэр өнөөдрийн наадам 30-аад юм багцаагаар уушиж байгааг үзэгчтэй охин одоо толдон харж байна. За ингээд өнөөдрийн хурцнгаар наадам ихнес нэмэрдийн хурлааны 20-аад юм багцаагаар явж байгаа. Энэ сайхан одоо хул уурд мөрөд одоо дундуур хамгийн эрдэнэлийн сумын мөнгө тулгын хурдан муурд мөр мөнгө гараад ирсэн уушиж байна. Тэр цаад алтан дундуур хамгийн хул сумын монгол усны мандаа байж 2 сайхны лог 30-ийн хурдан буурд мөрөд одоо гараад ирсэн уушиж байгаа. Түүнийг нардал дээр дундуур хамгийн өндөр шил сумын сумын алдарт үеэж өмөөгийн сумын хурдан буурд мөр бай. Цагаан дэлгэр сумын хамгийн алдарт үеэж шишиг дөржийн мот билгийн тавчиг хонгор халдсан мөрөн цэнкэр уцтай үхэтэ энэ дунд алгарч иржээ. Өнгөрсөн жил мөрөн зөөлөн говийн мөсний хурдан мөрдийн хурлаанд 9 дурдсан. Өнөө жил төв хамгийн баян цагаан сумын зохион байгуулагдсан. Монгол улсын мандаа бай. Тав хүүгийн баян батын мэдээлэг өрс ингээд наадна. Амын хүзүүн дурдалчаад ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд Игнасны мөрдийн хурлааны 20-р дэм багцаагаар явж байгаа мөрдүүдийг үзэгчтэй охиндээ одоо сайхан харууллаа. Цэжнээтэй эмэгтэй үхэд унсан өсгий цагаан сайхан зэрдмөр одоо гараад ирсэн ушилж байна. Ийм зэрдмөр дунд хамгийн сайхан уусны хамгийн алдарт яа сайн бэрийн ам бэрийн үеийн дээрс мөрдсөн зэрдмөртэй тун эдлэн мөр одоо гараад ирсэн ушиллаа. За энэ эдэн бөмөрний хамгийн ард талд дунд хамгийн сайн цагаан сумын хамгийн алдарт яа цэнтэрнгийн дунд дотны хурдан зэрдмөр одоо гараад ирсэн ушилж байгаа. Дунд хамгийн өндөр шил сумын содлон зумын мөнгө хатрын хурдан бормор. За цаа талтан цэжнээтэй сайхан хул хэрмөр одоо гараад ирсэн дунд хамгийн сайхан уусны хамгийн алдарт яа айди өдрийн батлын хурдан хул хэрмөр гарч ирчээ. За энэ эдмөрний хамгийн одоо хард талтан зээлнэтэ халиумар ууштай тоод дунд хамгийн хурд сумын Эрдэнэ дөгтөн хурдан халиумар гараад ирсэн ушилж байгаа. Өнөө жилийн Монгол төрийн хөрс ингээд наадам болон Монголын шигэн хурдан мөрдийн их хурд дурлалтаан тусвал 7 дурлаа говийн мөсний хурдан мөрдийн хурдан төрөө мөнгнээ дурлалсан дунд хамгийн хурд сумын Монгол улсын мандаа байж баяр сайхны лог 30-ийн хурдан хонгор халдсан мөрн одоо гараад ирсэн ушилж байгаа. За дунд хамгийн өндөр шил сумын содлон зумын мөнгө хатрын хурдан 7 настай бормөр нь хамгийн наадад ушлаад байна. Энэ бол одоо морин зүйлэн сумын хам бэрс ингээд наадам төрүүлээд 6 настай хамчиг мөр одоо хайргийн дав дурлалсан юм одоо хурдан мөр байгаа. Энэ мөрнийхэн өнгөн дээр Эрдэнэ далайн сумын яаж охин мэрийн биер төгөлдрийн хурдан буурд мөр гараад ирсэн ушилж байгаа. Дунд хамгийн алдарт сумын хамгийн алдарт яаж хоёу баатрийн лог жив хурдан халдсан мөр байна. Мөн одоо лог жив алдартын хөш хурдлуулж байгаа. Дунд хамгийн хурд сумын Монгол улсын алдарт яаж сосрын мөнгөтийн хурдан халдсан мөр нь одоо энэ дэлгэсний харагдаж байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа 130 хэдэн номерт мөрдсөн сайхан хул мөр одоо дунд хамгийн дэрийн сумын хамгийн алдарт яаж надим нэм зөвхөн баатрийн хурдан хул мөр байна. Саадлын хэдэн мөрнийхэн өнгөн дээр цэнкэр зэжнээтэй зээд мөр гараад ирсэн. Дунд хамгийн сайхан уусны хамгийн алдарт яаж сайн мэрийн ам бэрийн хөш хурдлуулж байгаа. Дунд хамгийн атаа зүг сумын тулгын хурдан зэрдмөр гарч ирсэн байна. За хурдан хармөрөн дунд хамгийн мандлын хурд уралдаанд одоо хайр хэдүүлж байсан дунд хамгийн дэрэн сумын хамгийн алдарт яа надим нэм зөвхөн баатрийн хурдан хулмөр мөлен дэгүрхэн сайхан гараад ирсэн ушилж байгаа. Монгол улсын алдарт яа сосрын мөнгөтийн хурдан халдсан мөр. За халдсан мөрний хөнгөн дээр дунд хамгийн өлсөн сумын тодмогны мөрөн спорт уяжтын холбооны дэргүй хамгийн алдарт яа баярын насрын дөржи хурдан халдмөр гараад ирсэн ушилж байна. За хөнгөн дөрөн дунд хамгийн дуу сумын яаж ган нөмрийн хурдан цагаан мөр одоо гарч ирсэн. 116 номертэй цагаан мөр зам зааж одоо уралдаад байгаа. За ингээд өнөөдрийн хоёр цангал наадмын хурдан ихнесний мөрдийн хурдааны хөнгөн дээр Дунд хамгийн өлсөн сумын 3 үеийн удам дуяач айнгийн алдарт яа савсрынгийн утхан нэмээ хөж хурдлуулж байгаа. Өөрийнх нь одоо хурдан хар мөр гарч ирээ сэрэгэн өдөөсөө. За хар мөр бол одоо 2010 оны Дунд хамгийн бэрсэн гэл наадна. Хязаалан үрэ хамгийн хүзүүн дурлаад өнөө жил одоо алдарт их дөлгөө хөрөн мөртэйгөн цохил дэжирж мөн одоо хамгийн хүзүүн дурдсан хурдан мөр байгаа. За харин эдэн мөрнийх нь өнгөн дээр бол одоо дуусын ган мөрийн хурдан цагаан мөр байна. Дунд хамгийн өлсөн сумын баярагийн гасрын дөржи хурдан хайлуу мөр нутаг унаган мөр байгаа. За мөн одоо Дунд хамгийн хурд сумын хиймэр төлөг мөрөн спорт уяжтын холбооны дэргүй Монгол улсын алдарт яа сосрын мөнгөтийн хурдан алдсан мөр. Дэрэн сумын хэдмийн зөвхөн баатрын хурдан хул мөр. Дунд хамгийн сайхан аваагийн Начин Амбагийн хөдөлж болж байгаа Адаатгийн толгын хурдан зэрд мөр. Монгол улсын мандаа аваад 2 сайхны лаг хүчлийн алдарт хурдан хонгор алдсан мөр өнөөдрийн хөлс ингээл наадна. Үзүүрийн эдэн мөрний ард талаар гараад ирсэн бол Дунд хамгийн дэрэн сумын Монгол улсын алдарт яа дурсан нэгэн Эрдэнэ баатрын хурдан хар мөр орж ирлээ. Хязаалан үрэ улсын хөлс ингээл наадна төрүүлж өсөн хурдан хэрмөрнийх нь дөрсөн дүү хар мөр өнөөдрийн хөлс ингээл наадна. Үзүүрийн эдэн мөрөн дээр ороод ирсэн. За мандаа байж 2 сайхны лаг хүчлийн хонгор алдсан мөрний ард талаар хул сумын Эрдэнэ дөвтэй хэлийн мөр огоод энэ эдэн мөрнийх нь өнгөн дээр Дунд хамгийн өндөр шил сумын содлон зумын мөнгө хатрын хурдан бормор байна. Цаад алтан одоо Дунд хамгийн алдаа зах сумын хамгийн алдарт яаж хуй баатрын лог жив хурдан халдсан мөр одоо гараад ирсэн байна. За мөн одоо харийн дөрвөн мөрнийх нь өнгөн дээр тэжнэтэй буурд мөр уршлаад байгаа. Дунд хамгийн өндөр шил сумын алдарт яаж өмөөгийн сумын хурдан буурд мөр Дорн хамгийн бэр зингэл наадан болон Говь сүмбэр хамгийн өржгөн наадан одоо төрүүлж харагдаж байсан. Ийм одоо суутай хурдан хүлэгэ орон нутгатаа олон төрүүлж харагдсан. За сайхан уугийн төжээгийн хурдан хул хэрмэр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хаан харлаа. Дунд хамгийн дэрэн сумын хамгийн алдарт яаж Мандрагийн сосор урмын хурдан зэрд мөр орж ирж байгаа. Дунд хамгийн хул сумын Монгол улсын мандаа байж 2 сайхны лаг хүчний хурдан бормөрнөөс одоо орж ирсэн уршилаа. Өөрийнх нь унган 6 настай амжиг мөрмөр өнөөдрийн бэр зингэл наадан 20 удаа багцаагаар уршилж байгаа үзэгчтэй хаан харж байна. За ингээд Дунд хамгийн атаа зах сумын хөвгөл улсын хөрлийн эрхэм гишүүн
Дорждон Миндам Бочирин санаачлаг ивент тэтгэлгээр зохион байгуулагдаж буй мандлын шигшмэл хурдгуур уралдааны Игнасны мөрдний уралдааны 20-ийн багцаагаар Дундуг ангийн сайхан Овоосны Очрын хатан зүргийн хурдан буурмар гараад ирсэн. Төвний ардал дээр өнгөрсөн жил говийн бүсэд 9-д хурдлсан Цагаан дэлгэр сумын ангийн алдарт шишиг дөржин мэтлгийн хурдан хонгор халдсамар байна. За мөн одоо саатлаар Сэжнэтэ сайхан бурмар ус удаа гарч ирээд уршилж байгаа үзэгч та хан харж байна. За тэр бурмар өнөөдрийн наад нь бас л одоо дэврхэн уралдах таамагтай байгаа Дундуг ангийн сайхан Овоосны ангийн алдарт судмын мөнгөрдний хурдан бурмар байна. За мөн одоо сайхан Овоосны ангийн мөрөн спорт өвчтний холбооны дэргэн чатраа балын алтан гэрлийн хурдан хонгромор л одоо морин зөөлөн дундуу амгийн барьсан гэд наад нь аяр хийсэн сумынхаа наад нь олон харагдад төрүүлсэн ийм одоо хурдан мороо. За хөнгөн дөрн улаан зэйлнэтэй заахан хүрэн мөр гараад ирсэн байгаа дундуу амгийн сайн цагаан сумын уяаж улаан мэнди хөрөн гэдэг мөр одоо хамгийн наадад гараад ирсэн улаан зэйлнэтэй хуршилж байгаа үзэгчтэй хакан гарч байна. За ингээ дундуу амиг бол одоо яахан харахгүй эрдэн нөгөө уяач эрдэн хурдан хурцуулаг мөрдийн хөлгийн сайхан нутаг энэ нутгаас Монгол улсын мандаа байцалтан дөрөв дөрөн гарсан байдаг бол Монгол улсын алдарт байцалтан 19 одоо дөрөн гарсан байдаг. Төртөмний хөрөнгө зангил наад нь дуу хоорын өлгий дундгуунаас олон мөр одоо харигдад төрүүлсний үзэгчтэй охин одоо сайн мэднэ. За Монгол улсын одоо дөрвөн мандаа байчин дөрвөн үеийн бол одоо улсын хөрөнгө зангил наад нь уйсан хөлгөө төрүүл гэж айр хэлүүлж байсан гэдэг та охин бол одоо сайн мэднэ. За Хондрагийн цэцэр урмын хурдан зэрэгмөр Төв ангийн Баян цагаан сумын бэрсэн гэд наад нь 3 жил дараалан харигдсан юм одоо хурдан мөр байгаа. Баянбат мандаагийн наад нь одоо төрүүлчээд ирсэн. За энэ эдэн мөрний хөнгөн дээр 10 аврагын хөлгийн хэмээн алдарсан Дундуг ангийн дуу сумын ган мөрийн хурдан загалмар гараад ирсэн үшэлж байгаа. Дундуг ангийн өндөр шил сумын хугуул Монгол улсын авраг малчин Бутчин өмөөгийн хөө ган сумын хурдан буурмар хөнгөн дээр нь одоо гарч ирсэн байгаа. За битүү нэмнэтэй жижигхэн хүүхдтэй хөрмөр 14 номерт амарсан энэ өдөр арын бүртгэл дээр одоо бүртгэдэггүй мөр байна дээ. Энийг бол одоо танихгүй мөр байна. За өмөөгийн сумын хурдан буурмар бол одоо шилийн өнгөр өвчлийн юм одоо хурдан хөлгөө. За мөн одоо шилийн өнгөр адууны одоо төлөвлөлт болсон Содлон зүйн мөнгө хатгийн хурдан буурмар ус одоо гараад ирсэн байгаа. 16 оны мандлын шигшүүн төр дурдлаанд одоо Дундуг ангийн өндөр шил сумаас одоо хурдан хул мөр дөрүүлж ирсний үзэгч та бүхэн сайн мэднэ. За энэ эдэн мөрний хамгийн ард талд нь Дундуг ангийн сайн цагаан сумын ангийн алдарт үеач Сэнтрэнгийн онд дотны хурдан зэрдмэр гарч иржээ. Онд дот үеач 2010 онд одоо энэ домон дээр Дундуг ангийнхан бэрсэн гэд наадд цагаан хазрагаан төрүүлгээ шүдлэн халтсан үрэгээ мөн одоо төрүүлгэж ирсэн юм одоо сайн ууч юм байгаа. За улсын бүсийн уралдаанаас бас олон сайхан арийн дөр хүрдэж байгаа. За Монгол улсын мандаа байж 2 сайхны лавгуучны хурдан хонгор халтсан мөр нь одоо энэ эдэн мөрийг хөтөлсөн хаваарэ. За энэ бол одоо өөр их нь унган надад байгаа хонгор халтсан мөрний удам мөгшөл амжилтыг бол одоо үзэгч таа бүхэн надаар хэлүүлдэггүй сайн мэднэ. За Дундуг ангийн сайхан Овоосны ангийн алдарт яа чадраа холын алтан гэрлийн хурдан хонгор мөр өнөөдрийн байрсан гэд наад нь нилийн одоо хойхон талд орчлаад байна. За цагаан дэлгэр сумын хишиг дөржин мөтөлгийн хурдан хонгор халтсан мөр гараад ирсэн бол за унган хул мөр нь өнөөдөр говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан. Очрын хатан зүргийн хурдан буурмар сая бас одоо харагдаад өнгөрлөө. За хулангийн хул мөрний унган эдсэн гэдгээр нь таа бүхэн бол одоо сайн мэднэ. За одоо үйлчлээд өнгөний хөмөрдүүдийг харуулна. Дундуг ангийн Эрдэнэ далайн сумын уяач охин мэрийн мэр төгөлдрийн хурдан 6 настай хавчиг буурмар хамгийн ард талд нь байгаа. Дундуг ангийн хул сумын Эрдэнэ төвчийн хурдан хайлуумар буурмарны өнгөн дээр байгаа. Энэ эдэн мөрний хамгийн наад талд нь Дундуг ангийн өндөр шил сумын өмөөгийн сумын хурдан буурмар. За Дундуг ангийн бэрсэн гэд наад нь төрүүлж байсан хязаалан үрэ борчгон нэн шиг дус одоо төрүүлж байсан. За ер нь одоо Дундугийн зүүн тал борчгон тооны бурдлаар олон төрүүлж харагдсан цуутай хурдан хөлгөө. Өнгөн дээр нь бол одоо өнөөсгийн Монгол мөрднийхэн одоо чансаг тэргүүлж байгаа Дундуг ангийн хул сумын Монгол улсын хамгийн залуу мандаа байж 2 сарны даг учрын хонгор халтсан мөр гараад ирсэн уршилж байгаа. Хийн дээр яваад бас Тэнгэр зэйлнэтэй сайхан зэрдмөр Дундуг ангийн сайхан хул сумын ангийн алдарт яа сайн мэрийн гамбери хөж ортолж байна. Дундуг ангийн надад зах сумын тулгын хурдан зэрдмөр гарч ирсэн. Хязаалан үрэ говшингийн нэшиг наад нь 6 дурдж байсан. Орон нутагта олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За ингээ сайн мэрийн гамбери уячиг бол одоо таа бүхэн начин амбаа гэдэг нэрээр нь андахгүй сайн мэднэ. За Монгол улсын мандаа байж 2 сарны даг учрын хавчиг бурмөр нь одоо 20-ийн багцаагаар уршилж байгаа. 14 номертэй хөрөмөр. За мөн одоо сайхан овоосны хамгийн алдарт яаж Адийн Батрын Батболтын хурдан хул хэрмэр ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ урд мөрний хамгийн ард талд одоо Түжээгийн хурдан хул хэрмэр гараад ирсэн. Хинтэй ангийн өмнө дэлгэр сумын яриад Монгол улсын далайд энэ дархан аварга Батманын бүгийн Батэрдний ядан зүргийн өгшөлтөө ийм одоо хурдан мөр байна. За ингээд арын мөрдүүд нь нэрчлээ гэх юм аа. Дундуг ангийн сайхан овоосны уяач Мегмөр хандын хурдан хар гэж өнгөрсөн жил одоо их хурдан байсан хурдан хармар орж ирлээ. Ноомын утган мутын хурдан ам цагаан хулмар нь орж ирж байгаа харагдаж байна. Очрын хатан зүргийн хурдан буурмар жаахан хойшилсан байна. За энэ эдэн мөрнийх нь өнгөн дээр Дундуг ангийн сайн цагаан сумын ангийн алдарт яа Цэмцэрнгийн онд дотны хурдан зэрдмөр удаа гарч ирсэн учраас тоогоор гурван мөрний хамгийн ард талд нь сайхан овоосны ангийн алдарт яаж Адийн Батрын Батболтын хурдан хүрэн мөр удаа гараад ирсэн. За охин мэрийн бэл дөлдрийн хурдан буурмар удаа 10 гарнаа дараа учраас тоогоор үзэгчтэй охин гарч байгаа. За ингээд Игнасны мөрдийн уралдаан бол одоо гарааныхаа 6 газрыг газрын талд одоо нэгэнд орж ирсэн. Дундуг ангийн хул сумын Монгол улсын мандаа байж Баяр сайхны лаг уучлын хурдан хонгор халдсан мөрний энэ эдэн мөрний өнгөн дээрээ. За түүний ард талд Дундуг ангийн өндөр шил сумын Мөнхбаатарын хурдан мөрмөр байгаа.
Сайн үзүүрийн зургийн мөрийг үзэгчдэд охин дээр сайхан харуулхад өнгөн дөрөөн дундуур ангийн өлзий сумын ангийн алдарт яа тав сүрнгийн утхны нэми хурдан харамар хөтөлсөн хэвээрээ. Сайн ам хүзүүн дээр дундуур ангийн дөрөнг сумын найдамдын зөвт баатар алдарт хурдан хулмар байгаа бол дундуур ангийн хурд сумын монгол усын алдарт яа сосрын мөнгө готны хурдан халдсан мөр хайргийн дөрөв дээр дундуур ангийн атаа зөв сумын аман ус өрд дуур нутагтай монгол усын алдарт яа дулам нүвийн дэвчлэг агсны ажгүй ангийн алдарт яа хуй баатарын дөг жив хурдан халдсан мөр гараад ирсэн. Сайн 3 4 дээр яваад байгаа 2 халдсан мөрний уяас өлгий хоёулынгийн бол одоо тав жив алдарт тааруулдаг. Сайн 3-ийн халдсан мөр нь одоо монгол усын алдарт яа сосрын мөнгө готны хурдан халдсан мөр. Тав дээр бол одоо дундуур ангийн хурд сумын тодмагны амрын спорт уяачдын холбооны тэргүй ангийн алдарт яа баярын насрын дөрчийн хурдан халдсан мөр. Сайн хар мөр нь өнгөлж уралдаад байгаа тав сүрнгийн отхон юм алдарт бол одоо халдсан мөрний уяасыг тааруулдаг. Сайн 6 дээр бол одоо дундуур ангийн дэрэн сумын хугуул монгол усын алдарт яа дусан нэгэн эрдэнэ баатарын хурдан хар мөр гарч ирсэн. Орон нутгатан бол одоо олон харилдаа төрүүлсэн. Сайн эрдэнэ баатар уяач бол одоо ардын дэрэг хөрсөн гэдэг наад нь унган хэр хязалан гандруулсан ийм одоо удамтай сайн уяач гэдэг та охин мэднэ. Сайн араас бол одоо дундуур ангийн хувь сумын монгол усын мандаа байж баяр сайхны дагуучны хурдан хонгор халдсан мөр нь уршаллаа. Сайн унган ихнесний мөр нь сүүлийн 5 жил дараалан овийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлээд байгаа. Дундуур ангийн хувь сумын монгол усын алдарт яа саятан баяр сайхан за түүний хувь монгол усын мандаа байж баяр сайхны тав гүчэр гээд эдний хэм бол одоо харахгүй хилтэй жонжин намгатай хурдан атуугаараа хаа гадрын наадмын дос одоо өнгө тодорхойлж уралдаж байгаа. Энэ үнтэй бол одоо маргах юм байхгүй. За өнгөн дээр нь одоо дунд ангийн өндөр шилсэм яаж содлон зуу юм уу атрын хурдан бормор орж ирсэн уушлаа. Өндөр шилийн хоёр бүгэмэр одоо холбоотой орж ирсэн. За үзүүрийн 6 мөрний баяр бол одоо үнцэндээ хэвэрээ. Өнөө жил дунд ангийн бэр зингэл наад нь аман хүзүүн дурдсан дунд ангийн өлжил сумын ангийн алдарт яаж тав сүрнгийн отхон нэми хурдан хармар хөтөлсөн хэвэрээ уушлаа байгаа. 17 онд одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан энэ дунд дээр зохион байгуулагдахад тав сүрнгийн отхон нэм гэдэг залуу эрэлхий зугнасны мөрдийн уралдаанд хээр дагаан төрүүлгэж өсөн юм одоо уяачаа. Өнөө жил одоо говшингийн нэшиг наадмаас мөн одоо хайрыг амссан сүүлийн үед хурдан хурдлог мөрдийг сайн уйш хурдлаж байгаа. Сайн ингээд Игнасны мөр бол одоо ингээд газрын тээшинд гарч ирээ. Полигон ширээгийн одоо уруултад одоо үзүүрийн хэдэн мөр бол одоо тарлаатай өршилсэн. Сайн ингээд аргагүй бас одоо чанартай, чансаатайхан ийм одоо уралдаан болж байна. Энэ хоёр зингэл наадмын түрүү мөрийг бол одоо дунд ангийн төвд хоёр өрөө байраар одоо шагнаж урамшуулхаар байгаа. Сайн хамгийн ард талд нь дунд ангийн өндөр шил сумын яваач өмөөгийн сумын хурдан буурал гэж өндөр шил сумын одоо цуутай хурдан хүлэг гарч ирсэн. Ширийн гүр одоог бол одоо бие даасан үйлдвэр болон одоо баталж байгаа. Сайн ширийн гүр гэж одоо аргагүй бас одоо энэ бүгэн бор тусмын адуунууд онцгой хурдан байдаг ийм одоо сайхан бэлсрэг өгшөл байдгийг та бүхэн бол одоо сайн мэднэ. За ахиад одоо шилийн гүр адууны өгшөлтэй дунд ангийн өндөр шилсүмийн содон зүйн мөнгө батрын хурдан бормор нь одоо 3 руу очиод нийлсэн байгаа харагдаж байна. За ингээ 8 мөр тасарсан 9 дээр дэрэн зүмийн байж мандрагийн цусар урмын хурдан зэрдмөр. За 10 дээр дунд ангийн атаа зөвсүмийн тулгын зэрдмөр охин мэрийн бэр төлөлийн хурдан бормор 11 дээр сайхан хогийн төжээгийн хурдан хөрмөр 12 дээр дунд ангийн сайн цаан сумын ангийн алдарт яа цэнзүрнгийн ондотын хурдан зэрдмөр 13 дээр. За хултын эрдэн дотны хурдан халуумөр 14 дээр байгаа харагдлаа. 15 дээр энэ дунд ангийн сайхан овоосмын нэгмэр хандлын хурдан хармар орж ирсэн бол 17 дээр дунд ангийн хулцмын монгол усын мандаа байж 2 сахны лог өчрийн хурдан бормор орж ирсэн. 18-ийн хөрмөрийг танихгүй мөрөө байна. За араас одоо дөлгөө хөрмөр нь орж ирлээ. Улсын бүсийн уралдаан нэг дөрүүлж 2 харагдаж. За говийн бүс нутагтаа зард гараад байгаа дунд ангийн хулцмын аймгийн алдарт яаж дөржинцэн юм батуурийн батуугийн одоо алдартыг дөлгөө хөрмөр одоо хамгийн наадаар орж ирсэн уушаж байгаа үзэгч та охин харж байна. За энэ бол одоо дунд ангийн дэрэн сумын 30 эмчийн хүнган одоо дээд талаан одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын монгол улсын мандаа яваач тэн төрөнгийн онгуугийн одооны өгшөл ордог. За Төвчингийн бэхвэрийн хурдан хэрмөр 20 гар наадаар одоо уршилсан хэвээр байна. Дунд ангийн сайхан овоо сумын ангийн алдарт яаж бэхвэрийн хурдан хэрмөр гарч ирсэн. За мөн одоо Новый Утхан Батын хурдан амцгаа холмор байна. Өнгөн дөрөн дунд ангийн атаа цусмын ангийн алдарт яаж Хуйгбаатарын дөрж урлын хурдан дэгдээ хийвэр гэдэг мөр гарч ирсэн байна да. Өнөө жил одоо атаа цусмын үүсгэн байгуулагдсны 60 жилийн өмнө зингэл наадам түрүү өмгөө дурдсан юм одоо хурдан мөр байгаа. Морин соёлын шанхын наадам 6 дурдалж байсан. За төлгөө хөрмөр нь одоо хойноос төлөлдсөн юм байгаа ойлгоо даа. Харахгүй бас одоо газрын хол морины холон хоёрт бол одоо ер нь тун зүтгүүр дөхөн уралддаг. За морины тоо олон болоод наадмын дуу өндөрсөг тусмаа одоо төлгөө хөрмөр нь уршиж уралддаг ийм одоо жамтай мөр байгаа. За харахгүй одоо энэ хөрмөртэй бол одоо маргах юмгүй сайхан мөрөө. За энэ дэлгэсний харагдаж байгаа хөрмөр дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт яаж центрнгийн ондотын хурдан хөрмөр одоо гараад ирсэн өшөлж байгаа бол охин мэрийн мэр төвлөрийн хурдан буурмор эрдэнэ далайн нутгийн нэрийг гаргаж мандлын шигшүүн хурд 3 уралдаанд одоо дархин зайхан уралдаад байна. За сайхан овоогийн төвжээгийн хурдан хэрмөр начин амбагийн зэрдмөр 2 хоёулаа бас одоо гараад ирсэн бол дэрэнгийн сумын уяач найдамдын зөвхт баатрын хурдан хулмор жаахан ойшилсан байна. За ингээд өнгөний мөрдүүдийг үзэж та охин дэ ахаа зайхан харуулнаа.
За мөрөн зөөлөн улсын хөрсөнгөд наатан дарагдаа говьшингийн нэшиг наатан дарагдаж Монголын мөрөн спорт үеийн холбооны 20 жилийн хойд дарагдаа 6 настай авчиг мөр говийн бүсэд төрүүлээд 7 настай мөр өнжөөд өнгөрсөн жил 8 настай мөр улсад дарагдаа говийн бүсэд төрүүлээд өнөө жил одоо улсад одоо их хурдтай одоо говийн бүсэд төрүүмгнээ хурдтасан. За сүүлийн жилүүдэд одоо тогтмол амжилттай хурдлж байгаа Монголын цоот хурдан хөлөг болох Монгол улсын мандаа байж Онно аймгийн хурдсан юугаад Баяр сайхны лог хүчтэй хурдан хөнгөр халдсан мөр ам хүзүр орж иртээ гарсан цагаасаа хөдөлж оролцсон отхон нэмийн хурдан хармарны зөвдлөөр ороод ирлээ. За өнгөн дөрөө хүүтэн хөмрөө ирээд хөдлөөд байгаа сайхан мурмур бол одоо Дунд аймгийн өндөр шүсмийн Содлон зүйн юм баатар хурдан мурмур. За хайргийн тав дээр Дунд аймгийн хатаа зүсмийн аймгийн алдарт байж Хуйбаатрын лог жуй хурдан халдсан мөр. За 6 дээр бол одоо Дунд аймгийн хөлтэй зүсмийн аймгийн алдарт байж Хавсрынгийн отхон нэмийн үеж урдлаж байгаа хөлтэй зүсмийн Тодмогны амрын спорт Вэштин холбооны дэргүүн Баярагийн гасрын дөрчи хурдан халамар гарч ирсэн. За өржин жил гурван сайхан зүмийн бэрсэн гэл наад нь хайр гэж юусэн. Өнөө жил Өмнөгов аймгийн Мандай зүмийн бэрсэн гэл наад нь ам хүзүүн дуртасан. За энэ бол одоо хурдан мөр, энэ одоо нутаг хунган мөр байгаа. Түүний ардал дээр сосрын мөнгө талдартын хурдан халдсан мөр гараад байсан ушаалч байгаа бол Дундгов аймгийн дэрэн зүмийн нэр төвяач Мандрагу сосор урмын хурдан зээд мөр одоо орж ирлээ. Төв аймгийн Баян цаас зүмийн бэрсэн гэл наад нь гурван жил дараалан харагдсан. Өнөө жил одоо Мандай байж тав хүүгийн Баян Батын Мандай байц цолны медалгад төрүүлчээд ирсэн юм одоо хурдан мөр байгаа. За өнгөн дээр нь бол одоо Дундгов аймгийн дэрэн зүмийн Монгол улсын алдарт төвяач Ловсон нэгэн эрдэнэ Атын хурдан харамар гарч ирсэн ушаалч байгаа бол гурван мөрний хамгийн ард талд нь Дундгов аймгийн Сайн Цагаан сумын Сайхан уусмын хамгийн алдарт төвяач Ади Батрын Батболтын хурдан хул хэрмэр одоо гарч ирсэн. Хинтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын улсын хурлын эрхэм гишүүн Монгол улсын Далайдын дархан авраг Батман Нимбүгийн Баттардны халуун сүргийн өгшөлтэй юм одоо хурдан мөр байгаа. За төлгөө хөрөн мөрч одоо газрын сэжинд гарч ирэхэд үзүүрийн ардан мөрний ард тал дээр гарч ирлээ дээхөө. За ингээд одоо зүг байх юм бол тэр жигээрэн зүтгэж оролтно. За хөрөн мөрч одоо харахгүй одоо бүрээрэн гарч ирлээ. Торжин цэнгийн Батуйг уяач бол одоо харахгүй их насны мөрийг бол одоо сайн үйдэг. 10 онд энэ дөвөн дээр одоо өөрийнхөө өвгөн хэр мөрийг бас одоо төрүүл гэж байсан. Аав нь одоо Батлагрийн Торжин цэн гэж одоо говийн бас одоо их мөрний хаан гэж нэрлэгддэг байсан. Сайхан буур байж юм байлаа та. За ингээд их насны мөрдийн уралдаан газрын сэжинд бол одоо нэгэнд гарч ирсэн. Дунд аймгийн Өлтэй сумын аймгийн алдарт уяач Дорвин нэртэй вагон хөнгөн одоо Баярагийн гасрын дөрчи хурдан халиун мөр одоо хэн хэдэн мөрний өнгөн дээр гарч ирсэн бол одоо цаадлаар нь Дунд аймгийн дэрэн сумын аймгийн алдарт уяач Мандрагийн сосор урмын хурдан зээд мөр уршаалаа. Түүний ард талд сайхан уусмын аймгийн алдарт уяач Ади Батрын Батболтын хурдан гүрэн мөр гараад ирсэн. За тав шивэ хурдан халт мөрний цаадлаар нь Монгол улсын алдарт уяа Лувсан Дөгөн Эрдэнэ Батрын хурдан армөр ард тал дээр нь Эрдэнэ Далай сумын Охин Баярын Баяр төлөврийн хурдан цоохор мөр хамгийн ард талд нь Дунд аймгийн Улсмын ангийн алдарт яа Дөржин цэнгийн Батуугийн алдартыг дөлгөө хөрөн мөр удаа гарч ирсэн. За дөлгөө хөрөн бол одоо улсын хөрсөнгөд наад нэг удаа очиж уралдсан. Уралдахтан бол одоо барааны үзүүр дээр ирэхэд одоо үзүүрийн ардын мөрлөө нэлен давхан орж ирээд одоо татаа таваад үлдэж өссөн ийм л одоо мөр байгаа. Улсын мөсөн уралдаан нэг дөрөж хоёр харагдсан. За ер нь одоо говь нутагтан бол даалын үеийн насны мөр гэх юм бол одоо дөлгөө хөрөн нэгэлнэ. За Монголын одоо цоот хурдан хөлөг гэх юм бол одоо энд уралдаж байгаа баяр сайхны лог учрын хурдан хонгор халдсан мөрийг бол одоо хэлнэ. Их нь одоо Дунд аймгийн Хул сумын одоо унаган одоо байгаа. Эцэг нь өөрийнх нь одоо Даншиг хөрөн газар. За Даншиг хөрөн газар нь өнөө жил бас одоо Монголын мөрөн спорт үеийн холбооны алтан газраар өргөмжлөгдсөн ийм одоо удамтай сайхан хурдан хөлөг. Энэ өдөр одоо Монгол улсын мандаа байж баяр сайхны лог учрын мандлын шигшмэл хурд 3 уралдаанд хонгор халдсан мөрөн одоо мөрдөлсөн ам хүзүүн дээр хэвээр байгаа. Хайргийн тав дээр сайхан овоогийн төжээгийн хурдан хөл хэрмэр байна. За 3 уруу бол одоо Дунд аймгийн дэрэн сумын хамгийн алдарт яаж Мандрагийн сосор урмын хурдан цэвдэр мөр орж ирлээ. 1998 оны Баян цагааны даншиг наатанд зээрдэг одоо төрүүлгэж байсан Мандрагийн сосор урм гэж одоо сайн ууч юм байдаг. За түүний хүү од гэрэлгээд одоо хүүхдүүд нь энэ цаг хурдан хурдуулдаг мөртэй сайн ууч урдуулж байгаа. Наадад нь Дунд аймгийн өндөр шил сумын сумын алдарт яаж Өмөөгийн сумын хурдан буурмар гараад ирсэн. За Шилэнгүр адууны хоёр бүгэн адуу одоо өнгөн дээрний одоо гараад ирсэн. Ахаад нэг нь гурав дээр гараад ирсэн ушилж байгаа. Дунд аймгийн Хул сумын Монгол улсын хамгийн залуу мандаа байж баяр сайхны лог учрын хурдан хонгор халдсамр нам хүзүүн дээр байгаа. За хонгор халдсамр өнөө жил одоо улсын наадад одоо дуртай их хурдтай одоо дуртай давхар уягаар говьшингийн нэшиг наад нь түрүүн мөнгөд дуртасан дөрөвдөг давхар уяа нэмэр байгаа. За хонгор халдсан мөртэй бол одоо юу ярих вэ? Энэ дуун дээр одоо уралдаж зурсан төрүү зурсан төрийн дотын юм одоо цуутай сайхан хурдан дүмнэх байгаа. За хоёрын гасрын дөржи хурдан халиумэр нэг үлдмэр болоод ахаан одоо өршөллөө. Дунд ангийн дэрэн сумын Мандрагийн сосор урмын хурдан тавдэрмэр аяргийн тав дээр байна. Сайхан овоогийн төжээгийн хурдан хул аяргийн мөр дөрөв рүү орж ирсэн байна. За улсын хөрсөнгөд наад нь 2005 онд хүрэн газаргаа 8 дурлуулаа давхар уяагаар Дунд ангийн Сайн Цагаан сумын 80 жилийн амьдрал зингээд наадам төрүүл гэж байсан уяаш та. Сайхан овоогийн төжээг бол одоо нутгийн төмөн бол одоо хандлахгүй сайн мэднэ. За хоёрын гасрын дөржи хурдан халиумэр 6 дээр Мандрагийн сосор урмын хурдан зэлмэр 5 дээр төжээгийн хурдан хул аяргийн мөр 4 дээр өндөр шил сумын Өмөөгийн ган сумын хурдан буурмар 3 дээр одоо өршөлж байгаа. За өнгөн дээр Дунд аймгийн өндөр шил сумын Содлон зүйн мөнгө Баатарын хурдан буурмар. За зөв талаар нь Дунд аймгийн Хул сумын Монгол улсын мандаа байж 2 сарын лог үтэй хурдан хонгор халдсан мөр. За буурмар өнөөдрийн наад нь арахгүй одоо хурдан байгаа маа. Хонгор халдсан мөрнөөс ер нь одоо сугарчих гэж байгаа мөр байна. За хонгор халдсан мөрийг хөөхд нь ар дээр нь одоо хадгалаад байгаа та.
За улсын хөрөнгө зингэд наад нь хоёр харагдсан засгийн газрын бүсийн хурлаанд 3 дөрвөлж одоо хоёр харагдаад байгаа ийм одоо цуутай сайхан хурдан нүмэн их ээ. За хонгорцмрийг одоо хөдлөгсөн. За хүүхэд нь одоо гойдсан бурмныг дагаа хөдлөгсөн. За бурмурч одоо ер нь харахгүй хурдан байгаа маа. Өндөр жилийн одоо хүр одоо гэдэг харахгүй бас одоо гайхалтай хурдан байдгийг энэ өдрийн мэр зингэл наад нь Мөнхгүй хотын хурдан бурмур харуулж байна. Төрийн дотоод хурдан сайхан нүмэн их болго баяр сайхны лог учрын хонгор халдмартай хурд хувааж одоо үзүүр дээр харалсан хонгор халдмарын цаатаар нь хөшөө хөдлөлөө. За дундгүй ангийн мандлын шигшмэл хурд гур уралдаан харахгүй бас одоо шимтэйхэн сайхан уралдаан болж байна. За хонгор халдмарын зөв талаар нь хөнгөн дээр гараад ирсэн чайхан одоо цаашаага ханарах гээд байгаа бол одоо хүүхэд нь одоо зөвдлийнхэн жолоог одоо тунэлцуулж буруу тийшээ татаад байгаа. За чайхан одоо цаашаа ханараад байгаа мөр шиг байх юм да. За ингээд одоо өнөөдрийн хөрөнгө зингэл даатан бор мөрн ахаад одоо үзүүр дээр гараад ирсэн. Барин дөрхөд одоо 100 м хүрхгүй одоо заявдлаа. За хонгор халдмарыг одоо ахаад ариулсан. За харахгүй одоо ер нь зартын хурдан нөмнөх догтой хатуу. За Монгол улсын мандай ууяж гээд одоо энэ бол одоо эренбиг одоо харахгүй нэг харуулж байгаа шиг байна. Ингээд дунд байнгын хулц сумын Монгол улсын мандай ууяж баяр сайхны лаг учрын хурдан хонгор халдсан морин мандлын шигшүүд хурд 3 уралдаанаа төрүүлэн гэж түмэн олныг байсгаж эзэндээ аймгийн төвдөр одоо 2 өрөө байрын төлхөөрийг одоо хатгууллаа. За хам хүлэн дунд байнгын өндөрчл сумын Мөнхгүй хотын хурдан бурмор айргийн гурд өндөрчл сумын Өмөөгийн сумын хурдан бурмор. За айргийн дөрөв дунд байнгын хадаас сумын Хойгбаатарын дөржирлийн хурдан загамар хойно төсгсээр угаад айргийн дөрөв. За Түжээгийн хурдан хулаа ямар айргийн 5 Баярагийн гасрын дөржи хайлаа мөр 6 дурдлаа. Гарсан цагаас их сайхан дөрхин дурдлаа. За мөн одоо гарсан цагаас дөрхин дурдсан Монгол улсын алдарт яа сосрын Мөнхгүй хурдан халдсан мөр 7 дурдлаа. За 8 мэдэн дунд байнгын Эрдэнэ сумын Охин Бэрийн Баяр төгөлдрийн хурдан буурд мөр. За 9 дөлгөө хөрөн 10 улсын алдарт яаж Эрдэнэ Баатарын хурдан хармар 11 Начин Амбагийн зэрэг мөр 12 Мандрагийн сосрын хурдан зэрэг мөр. За 13 бол одоо Өлзийтийн Отхон нэми хурдан хармар орлоо. Адаасгийн тулгын хурдан зэрэг мөр орлоо. Хултын Эрдэнэ нөхцөний хурдан халуун мөрөс одоо нэлээд өргөн ороод ирж байгааг үзэгч та бүхэн сайн ярьлаа. За ингээд их насны мөрдийн хурлтаа харахгүй бол одоо галтайхан шимтэйхэн сайхан хурлтаан болж Монгол улсын мандаа байт амдаржигэн эрдэнэ жолооны хурдан хулмөр хориотын багцаагаар орж ирж байна. Хул сумын нэргүн бачралгын хурдан шаргамөр бол одоо нэлээд өргөн орж ирлээ. Монгол улсын мандаа байж хоёр сагны лаг учрын хурдан бурмөр. За мөн одоо хангийн алдарт яваад новын Отхон мотын хурдан амцгаан хулмөр нь орж ирлээ. Өвчин гимбэхүрийн хурдан хэрмөр орж ирж байна. Энэ чатраа холын алтан гэрлийн хурдан хонгор мөрөс одоо 20 гарнаадаар орж ирж байгаа болоо та. За энэхүү Дундгай аймгийн мандлын ботно зохион байгуулагдаж байна. Мандлын шигшүүд хурд 3 уралдааны хурдан их насны мөрдийн хурдан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна дурлаа. Аа өндөр жисмэй сумалдрыг мөхөт гэдэг юм байна. Бурмурны хутан мөшөд одоо. Бацуг хатуу амин алдарт бай бацуг ахсны хатуу ачихтэй. Тэгээд дээр дээр гүр хатуу орно доо. Энэ жилийн одоо хэд хуяа? Энэ жилийн одоо хоёр дахь хуяа да. Сумандаа нэг 10 удаа орчод тэгээд хэл хийж байна. Оо энэ. Аа урд нь сайн надаа төрвөөс сумандаа төрвөөс. Хад нь урд нь нэг тий 17 сумаа 18 арийн тав тагсан. За өнөөдөр мандлын шигшмэл урд өргөн дэлгэр сайхан болж байна. Өнөөний халзамаар өнөөдөрс гоос ордно хатаж нутаг дээр сайхан төрүүллээ. Өнөөр баяртай байна. За нутгийнхаа зон олон тэгээд сайхан надараа гэж хүсэж ярая. Аа тэгтээ би дунд гоомын сайхан уусан. Амиг алдарч байгаа батуулд гэдэг юм байна. Хулмар мөн сайхан авлаа сайхан байна. Хулмарныг урдан өгсөн байна. Аа энэ Батард наа ургаал дунд гоомор доо. Хэнтий баяут. Энэ одоо дөрөвт хуян дараа. Аа сая нэг суман даа нэг. Дөрөвөр тавьчихвал тэгэл хэнтэрч. За дундгой аймгийн өндөр шил сумын сумын алдарт ган сум гэдэг юм байна. Аа гуурмөр одоо олон хариг дүүлж байгаа тийм ээ. Аа тэгж байгаа. Аа найз ажилч юм. Тэтгэрэнгөө санаар. За саяланд 6 7 төрүүлсэн аа. Дорногой аймгийн наадамд төмөр сумын 60 жил гээд тиймэрхүү амжилттай. Их мар болоод ер нь хавчэгтэн ууяагүй нодныч ганц нэг хэр оролцсон. Энэ жил одоо Энэ жил ганцхан суманд оролцож, суманд 6 жил ирсэн. Би Дундгой аймгийн хатацсан сумын аймаг алдартай Хөгөөтийн дурч орж байна. Бурмур маань 4 бор орчлоо. За энэ жилийн одоо хэд хүн байна? Урдмын яаж хийсэн бэ? Энэ жилийн соёланд энэ гом шингэд 6 талга орж ирсэн. А энэ жил хатацгийнхаа 60 жил төрүүлчихэд ойрцуулан ганц хоёр ганц хоёр болчихлоо гэж байна. Энэ 4 5 дахь уралдаан. Удам өгсөл одоо Удам энэ унган морио. Манай унган нэг цагаан азрагны төлөө. Тэр цагаан зэрэг өрөө шүтлэнтэй энэ аймагт төгөлжсэн. Төө цахан жигхэн зэрэг зодон төгрөг хархан нутгийн тармал зодон түмэн нэгтэй төрөөнд хурдан нэрсэн дундаа гооны хутсны мөнгөн нутгийн мандаа уяж савчны хангар халтсан амгаа
Амгийн хатаа цэсмийн хугауд улсын хурлын эрхэм гүшүүн Дорж Дамбин Дамбочрын санаачлаг ивент дэтгэлгээр Дунд аймгийн төв зохион байгуулагдаж буй мандлын шигшмэл хурлын уралдааны эхнээсний мөрдийн урагтан дөрөв жаргалсан хурлын хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг ард болон хөвж өргөж байна. Төрөө мөнгөний дурдсан Монгол улсын мандаа байж баяр сайхны лаг учрын хурлын хон алдсан мөрний шагналыг Дамбочр гүшүүний дүрсэндөө Дамбсрын одоо гард болон хөвж өргөлээ. За аймгийн төвд хоёр өрөө байраа шагнал жирэмшүүллээ. Сайн хам хөдлөн дурдсан өндөр шилсмийн яаж Мөнхбаатарын хурдан бурмарны шагналыг аймгийн засаг дарга Оргийн Батэрд нь гард болон хөвж өрөө гэж бод айргийн гур дурдсан өндөр шилийн Өмөөгийн онсмын хурдан бурмарны шагналыг нарны хөдөг мөрөн спорт уяшдын холбооны зэрэг аймгийн алдарт яаж цэвэл судмын ганхүү гард болон хөвж өрөө гэдэг дөрөв дурдсан адаа зөвсмийн аймгийн алдарт яаж Дорж Урлын хурдан цагаан мөрний шагналыг за улсын хурлын гишүүн Дам Бочрын Дунд гоо аймаг дахь бие төлөөлөгч Дорж Сүмбэр гард болон хөвж өрөө гэсэн бол айргийн дав дурдсан аймгийн алдарт яаж Ади Өдрийн Батболтын хурдан хөрөн мөрний шагналыг Дам Бочр гишүүн охин мөнгөцөл гард болон хөвж өрөө гэдэг. За түр өмрийг бол одоо аймгийн дэвд хоёр өрөө байраар за хэр идсэн мөрдийг бол одоо төмөр хөлөг мотсин клор инхо шагны жирэмшүүлж байна. Мөн дээрээс нь 6-аас 21 дурдсан мөрдийг бас одоо мөнгөн шагналаар за хурдан хурд хөлөг мөрдөн хүн жаргад болсон хурдан мөр уралдаан чүгдүүдийг бас одоо мөнгөн шагналаар шагны жирэмшүүлж байгаа. Түр үлсэн мөрний хөвгтийг 500 мянган төгрөгөөр хам хөд үлсэн мөрний хөвгтийг 400 мянган төгрөгөөр гих мэт одоо мөнгөн шагналаар шагны жирэмшүүлж байгаа. За ингээд одоо хуяаштайхаа хөдөлмөрийг өндөр өрнөрлсөн өргөн нэлгэр сайхан энэ баяр наадмын эхнээсний мөрдийн уралдаанд төрүүлж ярилсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудаж шагналыг гард болон хөвж барь хүргэлээ. Өмнөний их интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Гэрийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулв. Монголын Facebook хэрэглэгчийн тоо 2156 мянгад хүрч, үүнээс 18-34 насныхан 70% эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% нь зөвхөн гар утсаа ашиглан нэвтрдэг. Бид positive viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна. Мөн хүсэл мөрөөдөл хийж байгаа ажил, нас, боловсрол зэргээсээ хамааран улс төрийн хөгжилт, зарийн, аяллийн группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдэрч, сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол түлхүүр болж байна. Анхаарай, танд Монголын хамгийн том сошиал сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хамгийн ихтэй хөгжилтэй улс төрийн аяллийн группүүд болон 21 аймгийн зарийн группыг нэгтгэсэн сошиал медиа хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өрсөж алхая. MCDF Media Group
мэрэгжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох утас 86113333. Шилдэг технологи бүхий сүлүүний мөвлөх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан Соёмбут Цэвэрлэг. Эрүүл амьдралын инхий манаа. Гэрэлт нарны дуяа, илж дулаамай хайрлах нь зогсолтгүй мөнх хөргөлжлөхийн мэдл. Бид бүхний ажиллаж завсарлах эрхгүй өрөндөөлээ. Монгол нутгийн хөрсөнд бүрлдсэн энэ л үнтэрдэн өнөөдрийн амьсгалыг бүтээлцэж буй өмнөний үеийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сүм аймаг улс даяар эрчим хүч гэрэл бэхэн болон цацрдаг. Нэгэн жарны мэдээн байгуулалт өмнөний жилийн гал болон таван долгой хувцаат компани. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Нутгийн зоо олон та бүхэнд намрын эхэн сарын шинийн 29-ний бэлэгдсэн өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За өнөөдөр Мандлаг Дундгов аймгийн шигшмэл хурдан хүлгүүдийг шалгаруулах Мандлын одоо шигшмэл хурд нэртэй уралдааныг 3 насны ангиллаар зохион байгуулж байна. Энэ уралдааныг Монгол Улсын Их Хурлын гишүүн Там очир гишүүн маань санхүүжүүлж, ивент тэтгэж, санаачилж, тэгээд аймгийн цэцэрлэгийн намын газар уяачтай холбоо хамтран зохион байгуулж байгаа маа. Анх 1957 онд та бүгд сайн мэднэ аймгийн анхны дарагаар ажиллаж байсан Жанжин Мэждэгэ энэ шигшмэл хурд шалгаруулах уралдааныг улсын хэмжээнд санаачлан зохион байгуулж исэн бас ийм түүхтэй юм байна. Тэгээ манай аймгаас 6 Монгол улсын манлай уяач, 19 Монгол улсын алдарт уяач. За тэгээд аймгийн алдарт уяач бол 311 төрөн гарсан байдгийм аа. Энэ нь юу харуулж байна вэ гэхээр Дундгов аймгийн уяачдын чадал чансаа, эрдэм чадлыг энэ цол зэрэгтэй уяачдын тооноос харахад ингээд харагдж байгаа маа. Ингээд өнөөдрийн мандлын шигшмэл хурд хурдан хөлөг шалгаруулах шигшмэл хурд наадмын үйл ажиллагаа албан ёсоор нээснийг мэдгэж байна. За сайн бацхан аа эрх мөндөнд даадмжтай. Тэгээд өдрийн сайныг хүлээж өнөөдрийн нохоо өдрийг товлож мандлын шигшмэл хурд 3 хурлдааны хийхэр болсон. Дундгов дуу хорын үлгийн нүтүүд өтөг удмын мар алдартай цуутай уяачдын үлгийн нүтг гэж хэлэхэд хэлцдэггүй. Төрлөх нутгаас нь олон сайхан уяач төрөн гарсан. Олон хурдан хүлэг торгом жолоогаа өргүүлж нутаг орныхоо нэрийг улс болон бүсийн наадам гаргаж ирсэн. Өнөөдөр миний аав Дорж Домбын дам бочрын санаачлах санхүүжилтээр 3 насны мордын уралдааныг зохион байгуулах гэж байна. Энэхүү уралдаанд хэд хэдэн онцлогтой болно.
гурван насан төрүүлсэн мордод хоёр өрөө байр, айрагдсан мордод мотоцикл, 21 хүртэлх байранд орсон мордод шагналын сантай байхаар зохион байгууллаа. Мөн хурдан морь унаж айрагдсан хүүхдийн ар гэрт мөнгөн шагнал олгохоор зохион байгуулж байна. Уралдаан зөвхөн Дундгоо аймгийн морд уралдаан энэ өөрөө нутгийн уяачтай дэмжиж буй хамгийн том дэмжлэг гэж үзснийх үндсний үндсэндээр энийг зохион байгуулж байгаа маа. Намрын сайхан налгар өдрийн мэндийг нийт дундгуурчуудаа наадамчдаа хүргэж байна. За өнөөдөр Дундгуур аймгийн Нарны хөлөг морин спорт уяачдын холбооноос энэ мандлын хурд шигшмэл хурд гэж одоо их насны мориныг уралдааныг зохион байгуулдаг энэ уралдааны 3 дахь удаагаа жил өнжөөд ингээд зохион байгуулдаг юм уламжлалтай. За манай Дундгуур аймгийн уяачд бол сүүлийн жилүүдэд одоо улс аймагт бол тогтмол амжилттай уралдаж нэр алдраан гаргаж ур чадвараа гайхуулж нутгийн орныхоо нэр хүндийг байн өндөрт өргөж яваа ийм сайхан уяачд байгаа. Манай уяачд бол нийтдээ одоогийн нэг статистикар бол эгнээнд нэг 2000 гарын ийм гишүүдтэй. За энэ 2000 гишүүд нь бол улам одоо залуужиж байгаа. За мөн түүний зэрэгцээ манай салбар холбоодууд бол бүх сумдад салбартай энэ салбар маш сайн ажилладаг болсон. Санхүүгийн хувьд ч гэсэн, зохион байгуулалтын хувьд ч гэсэн их сайжирсан ийм одоо зохион байгуулалттай болсон. Манай энэ удаагийн наадмыг бол одоо ийм өндөр байтай. Өндөр байтайгаар ингэж зохион байгуулж ирсэн одоо ийм явдал бол өмнө нь түүхт оноо аймгийн ойнууд дээр байснаас биш ийм шигшмэл урд гэдэг энэ уралдааныг одоо зохион байгуулахад ийм их зардал гаргаж ингэж байсан удаа байхгүй. Гэхдээ энэ бол үндсэндээ манай дундгийн уяачдыг баярлуулсан бас их сэтгэл хөдлөсөн ийм бидний ажлыг дэмжсэн ийм сайхан ажил болж байна гэдгийг хэлгээд таатай байна. Тэгээд эрхэм гүшүүний одоо гэр бүл өр хүүхдэд баярласнаа илэрхийлж байна. Энийг одоо гүшүүнд бас дамжуулж хэлээрэ гэдгийг хүсэж байна. За ингээ баярлалаа. Thank you.
За Дундуг аймгийн Алтай Цаг сумын хугуул улсын хурлын эрхэм гишүүн Дорис Самбин Дамбачирийн санаачлаг ивент итгэлгээр Дундуг аймгийн нарны хөдөө мөрөн спорт уяачлалын холбооноос гарсан зохион байгуулж буй мандлын шигшмэл хурд гурван уралдааны хурдан соёлын насны мэрдийн уралдаан шандал шалах хөлгөөд гарааны зурхаар хөдөлж за соёлын насны мэрдийн уралдаанд гадар гадраа суулгарсан 83 хурдан үрэ бүртгүүлээд ийнхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн байна. За энэ хоёр зөнгөд наадмын нэгэн онцлог нь бол одоо зөвхөн Дундуг аймгийн уяачлалын одоо морь дуралдаг гэдгээр ихээхэн онцлогтой. За ерөн одоо манай Монгол эх орны минь 21 аймаг тусвар одоо шигшин хурдан мэрдийн уралдаанаа одоо зохион байгуулдаг болсон. За зохион байгуулагдсан бол одоо энэ зарчмаар хаалттай одоо зохион байгуулдаг ийм одоо уламжлалтай үзэгч та бүхэн бол одоо сайн мэдэн. За мөн дээрээс нь одоо энэхүү ирэх ингээд наадмын бас нэгэн онцлог нь за 21 аймгийн одоо хэмжээнд шигшмэл хурдан мөрдийн хурлаанд урд нүчт нь одоо байгаагүй өндөр байшингаастай одоо зохион байгуулагдаж байгаа гэдгээр ихээхэн одоо онцлогтой. Энэ бол одоо уяачлалынхаа хөдөлмөрийг өндөрөөр үнэлсэн. За мөн одоо алтан нутгийнхаа энэ сайхан одоо алтан дуурсуудыг алдаршуулж болоход одоо гар үе сэтгэл зүрхэн одоо зориулан ажиллаж байгаагийн одоо тод илэрлэн юм. За ингээд өнөөдрийн хурд ингээд наадмын хурдан соёлын нутгийн мөрдийн хурлаан шанд шалгах хурдан хөдөлгөөд ийхүү одоо гарааны зохиор хөдөлсөн. За 18 км-ийн алсаас соёлын нутгийн мөрд одоо эргэнэ. За Дундуг аймаг бол одоо яахан аргагүй Эрдэм нөгөө суяачад Эрдэнэ хурдан урд хөлөг мөрдөөр ангалдартай ийм одоо зайхан нутаг байгаа. Туур айргын аргийн хөлгий мөн дээрээс нь одоо хурдан урд хөлөг мөрдийн хөлгий зайхан нутаг бол Дундуг аймага. За энэ нутгаас бол одоо Монгол төрийн хөрс ингээд наадн олон мөр одоо айргад төрүүлсэн байдаг. За Дундуг аймагчуд одоо 70 жилийн төв дон бэрс ингээд наадмын 6 насны дөрвөн мөрийг одоо төмөр хөлөг 200 маркийн автомашинаар одоо шагнаж оруулж байсан бол өнөө жилийн одоо энэ шигшмэл хурд 3 уралдааныхаа төрүүн мөрдийг бол одоо аймгийн төвдөг 2 өрөө орон суутаар бол одоо шагнаж оруулж байгаа. За энэ бол одоо урд очт нь байгаагүй ийм одоо том байтай наадам болж байгааг үзэж таа охин бол одоо хөдөлгөөн зөвшөөрөх байгаа. За ингээд суйлын усны мөр гарааныхаа зурхаагаас эрэгэд бэлэн болсон. За орж ийлөө Дундуг аймгийн мандалгын утнаас зохион байгуулагдаж буй мандлын шигшмэл хурд 3 уралдааны хурдан соёлын насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж гадар гадраа төлөрсөн 83 хурдан шандас том нэгөөд ийхүү гандар гүн дуурай гараа гадар хөмбөртөн энийх уралдааны тэнгэр дор алтан дуусан өргөж байгааг үзэж та ахан харж байна. За ухаан хөнгөрөө мөртөө тавиач бол одоо үүргэн бол одоо гарцаа байхгүй билүү дээ. За ам хөдөлмөр Дундуг аймгийн хурд сумын Монгол улсын мандаа байж 2 сайхны лог учрын дүмэн зэрд гэдэг үрээ одоо гараадсан ушилж байна. Мөн одоо шарт хэмжээтэй ногоон онцтой үгтэй азраган хар байгаадсан засгийн газрын бүсийн уралдаанд хоёрнтой харагдаад байгаа. Өнөөдөр Дундуг аймгийн Алтай Цаг сум үүсгэн байгуулагдсны 60 жилийн өмнө зингэл наадан дөрөв мөнгөний дурдсан Дундуг аймгийн хот сумын Монгол улсын алдарт байж сосрын мөнгө хотын хурдан хар үрийн үсэттэй гараадсан ушилж байгаа. Хамгийн наадаар нь Дундуг аймгийн Дэлгэр зүг сумын Монгол улсын алдарт байж Цэрэндөггийн Цэрэнмөлийн хурдан хар байгаад ирсэн байна. Араа дахиад одоо хэмжээтэй азраган хар үрийн одоо үзүүр хэдэн үрэ дээр нийлсэн. За энэ бол одоо Дундуг аймгийн Өлзий сумын уяач Цагдөржин амар төвшингийн хурдан хар байгаад ирсэн. Сүнгэл Дундуг аймгийн мэр зингэл наадан дөрүүлээ дуусны мэр зингэл наадан мөн одоо дөрүүлж үзсэн юм одоо хурдан харуулаа аяргийн ураг дээр гараад ирсэн мөшөлч ба харагдаж байна. За дөрөв үлэр бол одоо тэгжнээтэй захин азраган харуулаа уушлаа таваа тааган насандаа говийн бүсэд ам үзүүлээд өнгөрсөн жил хязаалан үрэ мөн одоо говийн бүсэд аяргийн ураг дуртасан Дундуг аймгийн хот сумын Монгол улсын алдарт яа сосрын мөнгө хотын хурдан азраган харуулаа одоо гараад ирсэн мөшөлч ба үзэж таахан харж байна. За тэр дундад одоо цагаан тэгжнээтэй хутаан шаруудтай үгтэй захаа Засмал дэлтэй хонгорроо гараад ирсэн байна. Энэ бол одоо Дундуг аймгийн Алтай Цаг сумын хамгийн алдарт байж хоёу баатрын бүрэн төрчийн хурдан хонгорроо одоо гарч ирсэн ушилж байгааг үзэж таахан хардаа. За ингээд хурдан соёлын насны мөрдийн хурдааны хөнгөн дээр Дундуг аймгийн Дэлгэр зүг сумын Монгол улсын алдарт байж Цэрэндөггийн Цэрэнмөлийн хурдан хар байгаад ирэх хөдөлтөө. Дундуг аймгаас Монгол улсын алдарт байж цартан 19 төрн гарсан байдгийг нэг нь бол одоо Монгол улсын алдарт байж Цэрэнмөлг байгаа. За аа үгүй ахトゥ 3 алдарт бол одоо Дундуг аймгийн Дэлгэр зүг сумаас одоо төрн гарсан байдгийг үзэж таахан сайн мэднэ. За хөнгөн дээр Дундуг аймгийн Өлзий сумын уяа Тавдөржин амар төвшингийн хурдан хар үе бол одоо гарч ирэх хөдөлтөө өнгөрсөн жил аймгийнхаа наадам дөрүүлээд Луус сумын зохион байгуулагдсан Монгол улсын аварга малчин аймгийн алдарт яа Содны Баатрын аварга малчин цолны медалог баярлсан гэдэг наадамд түрүүн мөнгө дурдалж өгсөн юм одоо хурдан үрэ байгаа. За ам хөдлөн дээр нь Цэрэн Балгаа хурдан хар үрэ. За цаатаар нь 19 номертой амарсан Дундуг аймгийн Сайн Цагаан сумын аймгийн алдарт яаж Цэндинбур гэдэг үрэ одоо гарч ирсэн ам хөдлөн дээр орж ирлээ. За ингээд үзүүрийн дөрвөн үдээр бол одоо сайхан хар үрэ урьдаа байгаа Монгол улсын алдарт яа Сосрын мөнгө хотын хурдан хар үрэ. За мөр төвчийн хөдөлж гаргаж ирсэн одоо сайхан ухаан хонгорын бол одоо хайргийн тав дээр үслэх байгаа энэ хонгорын бол одоо арайхан данихгүй үрэ байна. За ингээд соёлын насны мөрдийн урагдааны хөнгөн дээр Дундуг аймгийн Сайн Цагаан сумын аймгийн алдарт яа Цэндинбур үрэ одоо гарч ирэх хөдөллөө. Ам хөдлөн дээр Дундуг аймгийн Өлзий сумын Тавдөржин амар төвшингийн хурдан хар үрэ гараад ирсэн. За хайргийн 3 дээр бол одоо Дундуг аймгийн Дэлгэр зүг сумын Монгол улсын алдарт яа Цэрэндөггийн Цэрэнмөлийн хурдан хар үрэ гарч ирсэн. Аав нь бол одоо Монгол улсын алдарт яа Братин Цэрэндөг гэдэг хүн одоо байлаа. За Цэрэнмөлгөө 2010 оны Монгол төрийн хөрс ингээд наадмын их насны хөнгөрмөр төрүүл гэж өсний та бүхэн сайн мэднэ.
Сайн гэ соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн хэдмөрний ард тал дээр сайн удаан шар цэжнээтэй шаруултай хөвгөт өмсөн сайхан хээр үрийн удаатаа гараад ирсэн өшөөлж харагдаж байна. За энэ хээр үрийн осол одоо өнөөдрийн наадмын нэгэн дэгвэрхэн уралдагт амагтай байсан ийм одоо хурдан үрээтэй. За мөн одоо яг амттай хөвгөтэй сайхан хар үрийн одоо тарлаатай орж ирж харагдаж байна. Дундуур ангийн дэрэн сумын ангийн алдарт яаж мандрагийн сосрол руумын хурдан зэр төр орж ирсэн. Дундуур ангийн хот сумын монгол улсын мандаа байж хоёр сайхны тав хүчтэй хурдан өсгий цагаан хөрөн үрээ осолтой ороод ирсэн өшөөлж байна. Сайн араас одоо хараа амттай хөвгөтэй сайхан амттайхан амарцсан хонгорыг одоо хавтал жирээд үзүүрийн хэдэн үрээтэй нийллээ. За тэр бол одоо Дунд байнгын сайн тан сумын ангийн алдарт яаж Батүнгийн насан модны хурдан хонгорын байгаа юм үзэгчтэй. За энэ дундад одоо синхронизмтэй удаан хөвгөтэй хөвгөтэй сайхан тэгдрээ гараад ирсэн Дунд байнгын Эрдэнэ далайн сумын дэлгэр утны хурдан зэр дээр байна. Дунд байнгын хот сумын ангийн алдарт яа дэмжиг цоотлын Эрдэнэ улганы хурдан хар руу гарч ирсэн байна. Дунд байнгын хот сумын монгол улсын алдарт яа Дандэгийн дээр сайхны хурдан хар руу мөн одоо гараад ирсэн өшөөлж байгаа бол Өлзий сумын ангийн алдарт яа Бүрний сэдлийн гал дотрых хурдан хүрэн мөрийн одоо энэ хэдэн үрэний одоо дунд тал гараад ирсэн өшөөлж байгаа. За өнгөн дээр нь бол одоо өмнө говь дорн говь дунд говь говь сүмбэр гэсэн дөрвөн ангийн дээр зингэд наадмын хайрагдад төрүүлсэн дэмжиг нэмийн хар гэдэг үрэ гарч ирчээ. За энэ хэдэн үрэний 3 дараа бол одоо Дунд байнгын Хул сумын Монгол улсын алдарт яаж Вандигийн бэр сайхны хурдан халтур үрэ гараад ирсэн өөрийнх нь унган хэлтэй шонжин намхтай халтур үрэ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо гол хэрэг гэдэг атрагныхын төлөө. За түүний ардал дээр цагаан намтай хөвгөтэй сайхан зэрэгтрийн ус одоо ороод ирсэн Дунд байнгын сайн цагаан сумын яаж Шатар баатрын хурдан зэрэгтрий орж ирсэн байна. Энэ наадтар сэнгэл зэжнээтэй хөрөн үрэ бол одоо Дунд байнгын дэрэн сумын хангийн алдарт яаж Мандрагийн сотор руумын хурдан зэрэгтрий 18 номертэй марцсан саад талд нь хангийн алдарт яа дэмжиг зоотлын Эрдэнэ улганы хурдан хар үрэ гараад ирсэн. За Хөлсийн дэмжиг нэмийн хурдан хар гэдэг үрэ 10 багийн багтаа орж ирж байгаа гэж байна. За ингээд мандлын шигшмэл хурд 3 уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дунд байнгын сайн цагаан сумын хангийн алдарт яаж Батмунгийн насан модны хурдан амарцсан хонгор үрэ гарч иржээ. За хонгор үрэ бол одоо ер нь сайхан жалттай харамтай үрэ байгаа харагдаж байна. Энэ өдрийн бэр зингад наад нь хойноос одоо эрчтэйхэн орж ирээд нэвтүүлээд өнгөн дээрээ сайхан гараад ирсэн өшөөлж байгаа. Амын хөдлөн дээр өнгөрсөн жил Дунд байнгын бэр зингад наад нь болон Луу сумын бэр наад нь одоо тус түрүү мөгнөд хурдласан Дунд байнгын Өлзий сумын яа тав дөрчин амар төвшингийн хурдан хар үрэ. За хэргийн гурав дээр яваад байгаа ухаан үрэг бол одоо танихгүй үрэ байна. Хэргийн дөрөв дээр за даа болон хязаалан насандаа засгийн газрын овийн бүсийн хурдан мөрдийн уралдаан аяр гэдэг тугаа Дунд байнгын Хул сумын Эпс группийн ерөнхийлөгч Монгол улсын алдарт яа сосрын мөнхөтийн хурдан хар үрэ гарч ирсэн өөрийнх нь нэгэн хатуу. За хар үрэ бол одоо өнөө жил Дунд байнгын Атас усан мүзгэн байгуулагдсны 60 жилийн өмнө зингэл наадмын төрүүлсэн аман ус өвөр доор нутгийн хангийн алдарт яаж Хоёубаатрын тав гэж уяасдаг энэ харуулдаг. За түүний ард тал дээр улаан шар цэжнээтэй сайхан хээр үрэ бол одоо гараад ирсэн уучлаад байгааг үзэгчтэй ахын харж байгаа. За энэ одоо улаан шар цэжнээтэй сайхан хүрэн үрэ өнөөдрийн наадмын насан одоо нэгэн дэгүрхэн уралдах таамагтай байсан ийм одоо хурдан үрэ байна. За үзүүрийн 3 үрэ бол одоо жаахан зэрэгэн болсон. Хайргийн 4 дээр бол одоо сосрын мөнхөтийн хурдан хар үрэ гараад ирсэн. Төрөө нэгэн насны мөрдийн хурдаанд халдсан мөр нь бол одоо 7 дурдлчаад байгаа. За ингээд соёлын насны мөрдийн хурдааны хайргийн 5 дээр Дунд байнгын Хул сумын Монгол улсын мандаа байж баяр сайхны тав хүчрийн дөмн зэрэг дэдэг үрэ одоо гарч ирсэн. Дорн ангийн болгон сумын хангийн алдарт яа Дэмжгийн Батрын хүнгэн атуу. За хийн дээр бол одоо аавынх нь хурдан хэр үрэ гараад ирсэн. Монгол улсын алдарт яаж Вандигийн бэр сайхны хурдан хэр үрэ. За хамгийн ард талд нь ногоон зэжнээтэй хар үрэ бол Дунд байнгын Өлзий сумын хангийн алдарт яа Дэмжиг цоотлын Эрдэнэ улганы хурдан хэр үрэ. Хамгийн ард талд нь Дунд байнгын сайн цагаан сумын Шатар баатрын хурдан зэрэг дээр ороод ирсэн өшөөлж байгаа. Дунд байнгын Хул сумын хангийн алдарт яа Нямбуугийн Бэйн мөнхийн хурдан хүрэн үрэ. Дарын хэдэн үрэний өнгөн дээр байна. Дунд байнгын Дэрэн сумын хангийн алдарт яа Мандрагийн сосор урмын хурдан бор хонгор үрэ хүрэн үрэ хоёр нь хоёр улаан одоо гарч иржээ. Хонгор үрэ нөгөө жил хов шингийн нэг шиг наадна. Арав дотор хурдласан өнгөрсөн жил овийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо арав дотор хурдласан. За Эрдэнэ далайн сумын уяа Дэлгэр утны хурдан зэрэг дээр гарч ирсэн байна. За Дунд байнгын Эрдэнэ далайн сумын уяа Дэлгэр бат гэж энэ одоо аймгийн арслан Дондгийн Дэлгэр бат юм болоо та. Ямар ч гэсэн одоо Эрдэнэ далайн Дэлгэр бат гэж одоо бүртгүүлсэн байна. За наадт нь бол одоо Эрдэнэ улганы хурдан хар үрэ гараад ирсэн байгаа. За араас бол одоо өнөө жил Дунд байнгын За Хул сумын бэр зингэл наадмын болон Өмнө байнгын Цогтуул сумын 60 жилийн өмнө бэр зингэл наадмуудад аяр гэлсэн Дунд байнгын Хул сумын хангийн алдарт яа нэргүн бичрэглийн хурдан Сэрдрийн ус одоо эрчтэйхэн орж ирлээ. Дунд байнгын Луу сумын уяач Ганбатын мэгмар сайхны хурдан халиун үрэтэй тун адилхан үрэ орж ирсэн байна. Говьшингийн нэг шиг наадмын аяргдсан Эрдэнэ далайн сумын Лантуугийн алтан үеийн хурдан хараалаг үрэ хамгийн цаадаар орж ирсэн байна. Хөдөлж уралдаад үсэн Сэрэн болгоо хурдан хар байны ард талдаа Дунд байнгын Атас сумын Хоёубаатрын мөр үлдэрчийн хурдан хонгор үрэ ус одоо орж ирсэн өшөөлцөг үзэгчтэй ахан харж байна. За энэ дунд дээр одоо хурдан улс мөрөн засгийн газрын бүсийн хурдан аман хөлөнд хурдлуулж ирсэн юм одоо байж та бүхэн сайн мэднэ. За энэ наатар одоо ногоон зэжнээтэй шаруултай үгтэй захин морин хөрөн үрэ бол одоо Дунд байнгын Хул сумын хангийн алдарт яаж яруу нарыг Нямбуугийн Бэйн мөнхийн хурдан хөрөн үрэ. Харан ангийн Их Тамир сумын хугаар Монгол улсын толгойд Чимэдэржин амдрын хөрөн атуу. За хөрөн үрэ энэ өдрийн мэрдсэн гэд наад нь хоохоноос гарч ирээ энэ хэдэн үрэнийхээ өнгөн дээр гарч ирлээ. За ингээд хурдан соёлын насны мэрдийн хурдааны үзүүрийн хэдэн үрэний ард дээр одоо явж байгаа өрөөнүүдийг сайхан харуулла. За өнгөн дээр юм бол одоо нэг
ингээд одоо хөдөлсөн 7 хүрээний өнгөн дээр нь Дундуур аймгийн Хурд сумын Монгол улсын алдарт яаж Монгол улсын шилдэг салбар холбоо болох Дундуур аймгийн Хурд сумын хиймэр төлөв мөрөн спорт уяачдын холбооны зөвлөгөө сосрын мөнгө төлөхийн хурдан хар урай газрын хөдөлсөн. Сайн хам хөдөлмөр Дундуур аймгийн Хурд сумын Монгол улсын мандаа яаж хоёр сахны лаг хүчлийн хурдан дөмөн зэрэг гараад байсан. Өнөө жил одоо цогтоогийн жирен жилийн өдрүүлээд сайн цогтоод одоо улсын ургын ард дөрүүлээ Хурд сумын дан бол одоо төрүүлчээд ирсэн ийм одоо хурдан үрэ байгаа. За энэ бол одоо Дундуур аймгийн Булган сумын аймгийн алдарт яа Дэмжигин Батрын хүнхэн одоо За Дэмжигин Батрын батсан үргээд одоо хоёр ихэр уяач байдаг. Түүний одоо Дэмжигин Батрынх нь одоо хүнхэн одоо байгаа. Өнгөрсөн жил одоо Мандай цолыг нь мэдээж одоо бэлгэн дэрсэн үрэ гэдэг баха. За энэ одоо харин хэдэн үрэнийх нь өнгөн дээр Монгол улсын дот мандай байж Чимэд төрчин амдэргийн хүнхэн одоо Нимбүгийн Баян мөнгө найрагчийн хүртэн хүрэн үрэ одоо гараад ирсэн үшил жоог үзэж та бүхэн харж байна. За дөрөв үлэр бол одоо Дунган ангийн Сайн Цагаан сумын ангийн алдарт яаж Батмөнгийн Насан мөлтийн хүртэн хон үрэ ороод ирсэн байгаа. За мөн одоо энэ цагаан дэжнэтэй захан ухаан үрэ бол одоо гарсан цагаасаа дахин тархин дурлаа. Ухаан хонгор мөртэй одоо тавиач л одоо морь дэргэнгүүд өнгөн дээрэ гаргаж ирж байсан. За морь тавиач ч үүргэн сайн гүйтдэглээ. Хонгор ухаан үрэ яаж одоо хурдан үрэ байна. За бүртгэл дээр л одоо харайхан бүртгэлийн үрэ шиг байх юм. За харин хэдэн үрэнийх нь өнгөн дээр шанхын наадам баригдсан. Лантуугийн алтан үеийн хурдан алаг үрэ гарч ирсэн. Цэрэн малгай хурдан хар үрэ хамгийн ард алтан байна. За бүрнээс эдийн гал удрахын хурдан хүрэн үрэний хэмээлэн жаахан хойшилчих шиг боллоо. Замун одоо сайн цагаан сумын хамгийн алдарт яа Цэн зүрэнгийн он дотын хурдан зэрэг дараа Насан мөлтийн хон үрэ хоёр хоёулаа одоо хамгийн ард алтан өрчилж байна. Нэг үеийн юм одоо хоёр үрэ байгаа. За энэ хэдэн үрэний хамгийн ард алтан одоо тод улаан шир дэжнэтэй захан хүрэн үрэ одоо гарч ирсэн өчлөө таваа та. За тэр хүрэн үрэ өнөөдрийн алтан одоо ер нь гарсан цагаас эхэлж одоо захан дахин дуралдаад байна. Дундуурхангийн сайхан уусмын өлзий өрийн хурдан хүрэн үрэ байна. Тэр хамгийн ард алтан яваа таваа. За ингээ соёлын нас нэмрийн хурдааны аяргийн дөрөв үдээр одоо харагдахгүй байсан үрэ орж ирсэн байна. Сайхан уусмын онгийн хөдөлмөр спорт уяачдын холбооны дэргөө чатраавын алтан гэрлийн хурдан хулуураа гэж өнөө жил дундуурхангийн бэрц ингээд наадан Төрөө мөнгөд хурдсан хурдан хул үрийн бол одоо 5 дээр ороод ирсэн байна. 4 дээр яруу нарыг Нямбугийн мэмгийн хүрэн үрэ. Хайргийн 3 дээр өмнө говь, дорн говь, хов сүмбэр, дунд говь гэдээ одоо 4 ангийн бэрс ингээд наадан харигддаг дуусан Хөлсийн сумын Дэмжиг нэми хурдан хар үрэ орж ирсэн. Энэ бол одоо дорн ангийн 76 сумын Гамбол гэдэг хүний хүрэн одоо байгаа. Өнгөн дээр нь дунд ангийн хул сумын хиймэр төлөв мөрөн спорт уяачдын холбооны дэргүүн Эпс группийн хөрөнгөлөгч Монгол улсын алдарт яаж сосрын мөнгө төлөхийн хурдан хар үрэ одоо гараад ирсэн өшөлж байгаа. Амын хөл зүүнээр дунд ангийн хул сумын Монгол улсын мандаа яаж хоёр сахны лаг хүчлийн хурдан зэрдрэ байгаа. Энд дэлгэсний орж иж байгаа сайхан Тэрэг онгойн ада цэцмийн хангийн алдарт яаж ундрах үлцийн хурдан дээр тэр орж ирлээ дээ. За ингээ соёлын насны мөрдийн хурдан харахгүй галтайхан шимтэйхэн сайхан хурдан болгох нэ. Данна мөрөн соёлын гуудын дархин дангараад ирсэн байгаа. За хэргийн 3 дээр дундгой ангийн хул цэцмийн хангийн алдарт яаж нэргүн мөчрөлтийн хурдан хүрэн үрэ орж ирсэн. За полигон уруухад уруутахад одоо хүүхдэн хөдөлгөж аваад өнгөн дээрэ гаргаж ирлээ. За хурдан одоо шарга гадаргаар нь хүлэгч таа хөн амдахгүй сайн мэдэн дундгой ангийн хул цэцмийн хангийн алдарт яаж нэргүн мөчрөлтийн хурдан дээр тэр. За өнөө жил өмнө ангийн цогцны сумын энерги ресурсын наадан дайргадаад томосомын 60 жилийн амьдрал ингээд наадна. Мөн одоо хайргийн урд урдсан ийм одоо хурдан үрэ байгаа. Амын хөдөлний хар үрэ бол одоо улсын бүсийн хурдан хоёр харагдсан захтай хурдан хөлөг. За Монгол улсын алдарт яаж Вандагийн бэр сайхны хурдан халтар үрэ нь одоо энэ гараад ирсэн өшөж байгаа бол дундгой ангийн ада цогцны үеэж ундрах үерийн одоо ундрах үлдсийн хурдан зэрдрий орж ирлээ. Төмөр өчрөгөн хурдан хурдан хэрмөр соёлын насны энэ даван дээр мандлын хурд урдлаа надаа төрүүл гэж өсөн юм одоо залуухан яаж байдаг. За 3 дээр мандаа байж хоёр сайхны лаг хүчрийн төмөн зэрдрий. За 4 дээр бол одоо яруу нарыг Нямбугийн мэй мөнхийн хурдан хөрөн үрэ. Хайргийн дав дээр Хөлсийтийн Дэмжиг нэми хурдан хар үрэ. Өнөө жил бол одоо Дунд ангийнхаа мандлын хурд урдлаанд аяр гэсэн юм одоо хурдан үрэ. За өнгөн дээрээ бол одоо Дунд ангийн өндөр шил сумын шуурагийн намдхын хүнхэн хурдан шир газаргаа улсын мөсөн урдлаан болон улс усын наадамд олон сайхан харагдаж дөрүүлсэн нэргүн мэтрэгэл яаж хурдан зэрдрий гараад ирсэн. Сайхан уусмын мөрөн спорт уяачдын холбооны дэргөө чадраа болын алтан гэрлийн хурдан хул үрэ одоо үзүр хэдэн мөрэн дээр гараад ирсэн байгаа. Өнөө жил Дунд ангийн бэрс ингээд наадамд төрүүлсэн юм одоо хурдан үрэ. Сайн ингээд намр орохны наадан арахгүй бол одоо ханамл уяатай хатмал мөрөн зөөлөнгууд нь одоо хийж урагдах нь одоо дамжиггүй ганцхан адраган хар үрэ уртаад байгаа. Энэ бол одоо хуйр зааж уралдаж байна. Арахгүй улсын мөсөн урагдаад хоёр оройтсон юм одоо суутай хурдан хөлөгөөд сайн арын үрэнүүд нь ахиад одоо зангирдан дарлаад орж ирсэн байгаа та. За дунд ангийн сайхан овоосны өлзий өрийн хурдан хүрэн үрэ хамгийн ард талд нь бүрнээс эдний гад удрахын хурдан хүрэн үрэний эмээл нь хойшоо гүйцсэн байна. Хүүхдийн чадмагхан бол одоо хурд талдаар нь гарч ирээ зайлх хэрэгтэй. Араас нь одоо Монгол улсын алдарт яаж Вандагийн бэр сайхны хурдан халтар үрэ туулсан. За хадаасны хондрох үлдсийн хурдан зэрдрий бол одоо ороод ирсэн. Улаан шар дэжнэтэй одоо сайхан зэрдрий ихэд одоо хойноос гарч ирлээ. За сайн цагааны Шатарбаатарын хурдан зэрдрий цагаан намтай хөвгөөдөө одоо энэ 6 тоогийн багтаа оршлаад байна. За өнгөн дөрөв дунд ангийн хурд сумын Монгол улсын шилдэг салбар холбоо болох хиймэр төлөв мөрөн спорт уяачдын холбооны дэлгэрэнгүй нэргүн мэтрэлийн дэлгэрэ гараад ирсэн бол хиймэр төлөв мөрөн спорт уяачдын холбооны дэлгэрэнгүй аймгийн Монгол улсын алдарт яаж сосрын мөнгө төлөхийн хурдан харуулаа намын хөдөлмөр дээр гараад ирсэн. За хурд сумын Монгол улсын мандаа байж хоёр сахны лаг хүчрийн хурдан зэрдрий хайргийн 3 дээр гараад ирсэн. За дунд ангийн хурд сумын ангийн алдарт яа төржинцэнгийн Батбүгийн хөдөлж орлуулж байгаа түүний хөргөн ангийн алдарт яаж Тэмчиг нэми хурдан харуулаа хайргийн 4 дээр гараад ирсэн. Хулдын дөрвөн үрэ үндсэндээ гарч ирээ хөдөлж
сайн харахгүй бол одоо хулт нутаг бол одоо сүүлийн хэдэн жил за хувь нутаг танд өгөө Монгол улсын хэмжээнд ус одоо томоохон наадмуудын хөнгө тодорхой журалддаг ийм одоо Эрдэнэ нөхцөл яачаад Эрдэнэ хурдан хурц улгийн мөрийн өлгий зайхан нутаг байгаа. За Шатарбаатарын хурдан зэрэг төр хайргийн тав дээр гараад ирсэн. За цаатаар нь одоо сайхан хул өрөө хул хонгор өрөө одоо орж ирсэн. Дунд ангийн дэрэн зүний ангийн хамтар тийж Мандрагийн цосрын урмын хурдан хонгор орж ирсэн байна. Соёолон хязаалтан насандаа говийн бүсэд одоо хайр гарахнаар хурдлаж ядгаа. Өнөөжид одоо Говьултай аймгийн Шаран суманд очиж одоо аймгийн баруун бүсийн хурдан мөрийн хурдтанд нь хайр хийж ирсэн юм одоо хурдан өрөө байгаа. За гарсан цагаасаа дэрхэн дурлсан дунд ангийн өлтөө сум яа тав өдржин амар төвшингийн хурдан азраган харуу энэ дунд талд нь байна. За араас бол одоо говьшингийн нэг шиг наадан дарагдсан ламтуугийн алтан хуйгийн хурдан алаг өрөө бас одоо орж ирлээ. За ингээд өнөөдрийн хурц ингээд наадмын хурдан соёлын насны мөрийн хурдааны үзүүрийн том өрөө үзэгч таа хүндэ захин харуулхад за үндэсний спорт мөн хурдааныг одоо дэмжигч Эдс группийн ерөнхийлөгч Монгол улсын алдарт яа сосрын мөнхөтийн хурдан харуу хөдөлсөн хэвээрээ. За мөнхөт алдарт бол одоо энэ унган нутгийнхаа хурдан хурц хөлийг морд уяачдын одоо хөдөлмөрийг хүндлэх за нутгийнхаа одоо адууны чанар шинсаг сайжруулах тал дээр одоо ихээхэн сэтгэл зүрх одоо зориулан ажилладаг ийм одоо сайхан уяач юм байгаа. Мөн дээрээс нь бас одоо бидний нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг үндэсний спортыг одоо дэмжигч Эдс группийн ерөнхийлөгч Монгол улсын алдарт яа сосрын мөнхөтийн хурдан харуу бол одоо мандлын шигшмэн хурд гурван уралдааныг хөдөлсөн хэвээрээ. Дунд ангийн одоо загсмын амн нутаг үрд гурван нутагтай хамгийн алдарт яа Хоёу Баатарын тав жив гэдэг залуу уяачдын даруулдаг. За ам хөдлөн дээр Нангийн болгон сумын хамгийн алдарт яа Дэмчийн Батрын хүнхэн адуу Дунд ангийн хот сумын Монгол улсын мандаа байж баяр сайхны лав гүчрийн дүмэн дээдрээ гараад ирсэн байгаа. За хайргийн гурав дээр Өлзийтийн дэмжиг нэми хурдан харуурэ. Хайргийн дөрөв дээр Тэрэн сумын хөш Мандрагийн сурмын хурдан хонгорэ. За Арваатын Мактагаар Монгол улсын алдарт яаж Вандагийн бэр сайхны хурдан алдарт орж ирсэн. Түүний ардалтаар Дунд ангийн Атаасаг сумын хамгийн алдарт яаж Цаг Батрахын Ундрах Өлзий хурдан дээдрээ орж ирсэн. Өлзий сумын уяаж Амар Төвшингийн хурдан харуурэ. Өнгөрсөн жил аймаг төрөлөө дуусруулсан. За өнөө жил одоо Говьшингийн нэшиг наадан ам хөдөн дурдсан Дунд ангийн Дэлгэр хангай сумын уяаж За баяр мөнхийн хурдан саар дээр бас одоо хараад ирсэн байна. Баяр мөнхийн хурдан саар дээр энэ жил одоо арахгүй хурдан байгаа үрээ. За Дантуугийн алтан хуйгийн хурдан азрахан алдаг үрээ уушиж оруулах нь. Дунд ангийн сайхан овоосны ангийн алдарт яа Төвчингийн бэг хоёр бол одоо уяслагын даруулж байгаа. Өнөө жил сайхан овоотруулаа Ховшингийн нэгний хатан Айргийн тав дуртаасан алтан хуйгийн алдартын өөрийнх нь нунган адуу. За ингээ соёлын насны мөрийн хурдааны үзүүр нэг 10 хэдэн үрээ бол одоо ингээ зангирдал одоо хөөгнөрөө байгаа. За үүнхээр одоо соёлынгийн хурдаа харахгүй бол одоо галтайхан шимтэйхэн хурдаан болох нь дамжиггүй болох нь. За Монгол улсын соёлын дэргүүний ажилтан Ирүү Нарах Нимбүгийн Мэй Мөнхийн хурдан зэр дүрийн бол одоо хамгийн өдөр орж ирлээ. Энэ бол одоо Аран аймгийн Ихтэмэр сумын хугуул Монгол улсын төдмөндөө байж Чимэдөржин гамдрын хонгон хатуу байгаа. За гамдрын төдмөндөгийн хонгон хатуу өнөө жил одоо Арын ангаа шигшмэл хурд уралдаанаа бол одоо төр өмгөнө төрдөж байсан. Дундгийн шигшмэл дахиад одоо хонгон зэр дүрийн одоо тархинд гараад ирсэн байна. За өнөө жил дунд ангийн бэр зингэр наадан одоо төрүүлсэн Чатраалын алтан гэрлийн хурдан хулуур хамгийн ард талд нь байна. Түүний ард тал дээр ангийн ард тал дээр Цэнтэрнгийн хон дотны хурдан зэр дүрийн ус одоо гараад ирсэн үйлчилж байгаа. За Цэнтэрнгийн хон дотны нагадтуу ангийн алдарт яач Батмунгийн насан мөрдийн хурдан хамарцсан хонгор ус одоо тархинд дуралдаад байгаа. Энэ наадаар цагаан намтай үүгэтэй заахан засмал үлдээ хүрэн зэгийн хөрөө бол дунд ангийн сайн цагаан сумын уяач Шатарбаатарын хурдан дээр дүрээ. За цаатад надад загсмын ундрах хөлтийн хурдан зэрдрий одоо ороод ирсэн байгаа. Яруу нарыг Тэмбүүгийн Мэй Мөнхийн хурдан хүрэн мөрийн одоо энэ наадад нь шаруулцтай үгэтэй ногоон зэжнээтэй хурцлаад байгаа. 6 дараа гараад ирсэн. За өнгөн дөрөө дунд ангийн хурдсмын Монгол улсын алдарт яаж сосрын мөнхөтийн хурдан хар уу бол одоо хөдөлсөн хэвээрээ. За мөнхөт уяач бол одоо Монголын үндэсний хурдан мөрдийн хурдааны дэлхийн нийлгэрийн хэмжээнд төрүүлэг 4249 гинсний мөрдийн хурдан дарганы хурдан авраг цагийн мөрөн бол одоо зүүн бүтэн хайр хэлүүлж ирсэн. Ийм одоо сайн уяач гэдэг та бүхэн сайн мэднэ. Зэрд мөрөн одоо энэ дуун дээр олон амын хөдөлн төрлөсөн да. Дунд ангийн байр зингэл наадан 70 жилийн яваа говийн бүтэн хурдан мөрдийн хурдан гэдэг олон наадан амын хөдөлн төрлөсөн улсын наадан байрагдулсан генси хурдан байрагдулсан их хурд хурдан 6 төрлөсөн. Энэ хар уугаа улсын бүтэн хурдан 2 байрагдуулаад байгаа. Өнөө жил дунд хувийн атаагийн жирэмжил төрүүлсэн. За цаатар дунд ангийн дэрэн сумын ангийн алдарт яваач Мандрагийн цосор урмын хурдан хонгорөө өшөө үлгэж эхэллээ. За дөрөвн их насны мөрдийн хурдаанд баян цагаан 3 жил дараад ангиргасан хурдан цагийн мөрн тархинд гарч ирэхэд одоо 3 руу мөлийн давхан орж ирээ өдөр дээр яахан хүнжиж 10 гаргаж хурдаасан бол хонгор үрээн одоо өнөөдөр өнгөн дээр гараад ирлээ. Ховшингийн нэг шиг наадан айр ярахнаар хурдаасан өнгөрсөн жил говийн бүсэд мөн одоо айр гараар хурдаасан ийм одоо хурдан үрээ байгаа. За шанхын наадан одоо ам хөдөлсөн саар дээр айргийн давд хурдаасан алаг үрээ хоёр хоёулаа одоо хараас хуйлж ирээ өдөр хэдэн үрээтэй залгах нэ. Дунд ангийн Эрдэнэ сумын хугуй шинэ дэлхийн хуйлын компани захирал ангийн алдарт байгаа Дантуугийн алтан хуйгийн хурдан алаг үрээ. Дэлгэр хангай сумын уяаш баяр мөнхийн хурдан саар дөрөө хоёр одоо холбоотой ирээд нийлсэн байгаа. За саар дөрөөж арахгүй бас одоо нэг тагшин тогтсон мөрөн зөөлөн байна. За араас бол одоо дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт байгаа Батмунгийн насан болтын хурдан хамарцсан хонгор нэг үлдмээр болоод эргээд одоо үзүр хэдэн үрээтэйгээ нийлж харагдаж байна. За морд эргэнгүүтэй бас одоо хөдөлж оруулаад байсан Цэнтэрнгийн хонд алдартын хурдан зэрдрий одоо хамгийн ард талд нь аймаг төрүүлсэн Чатраалын алтан гэрлийн хулуурын өнгөн дээр нь байгаа. Энэ хэдэн бөөрэний хамгийн ард талд нь Эрдэнэ далайн сумын хамгийн алдартын Дантуугийн алтан хуйгийн хурдан алаг үрээ гараад байсан. Алаг
түрээнийхэн өнгөндөр сайн цагааны Шатар баатрын дээр түрээ байна. Шатар баатрын дээр түрээний наа талд нь Атацгийн Ундар хөлтийн хурдан дээр түрээ байна. Ундар хөлтийн дээр түрээний наа талд нь Дундуг ангийн сайн цагаан сумын ангийн алдарт байж Батмунгийн усан мөгтийн хурдан Юмбу хонгорын усалтаа гараад ирсэн өшөөж байгаа. Хүүхэд зүүн унах юм бол өнөөдөр яд нь үзүүрийн 5 үрээнээс хасахгүй байж мэдмээр үрээ байна да. За хонгорын бол одоо замын дундаа үй үй одоо үйлдэл тарлаад өгдөг үнэнхүү хурдан үрээ байна. За ингээд үзүүрийн одоо ахаа 7 үрээн одоо за явмаар болсон ард дээр нь 3 үрээ ойрхон дөнөөтэй байгаа. 7 үрээнийхээ хөнгөндөр Дунд ангийн хутсны Монгол улсын алдарт байж Цолтрын Мөнхөтэй хурдан хар байгаад ирсэн. Хамгийн хүзүүн дээр хурдан хонгор авсан мөрөө энэ наадам дөрүүлгээд байгаа Монгол улсын мандаа байж хоёр сахны давгчны хурдан дүмэн дээр дэдэг үрээ одоо гараад ирсэн байгаа. За энэ бол одоо их орны нарын мандах зүүн хязгаар орон ангийн болгон сумын ангийн алдарт байж Дэмчгэн Батэрдний одоо хунган одоо байгаа. Мандын зодны одоо медаалгад ирсэн одоо баг шүү. Зэр төр өнөөжил одоо том хурдан байгаа. За ингээ Батмунгийн насан болтын хурдан Юмбу хонгор ахиад одоо наадаар нь нэвтэлтээ. За энэ ч одоо ер нь харахгүй хурдан үрэ байна да. Хүүхдэл арын жоохон амгүй хүн унаад байх юм. За хамгийн ард талд нь одоо хэрэгүн бачрахлын хурдан зэр төр өнөөжил одоо өмнө говьд хоёр харагчаад байгаа. Цогтоогийн жирэм жил 3 дурдсан. Энержи наад мөн одоо 3 дурдсан. За нэргийн хурдан зэр төр хайргийн дөрвдөр байгаа. Өнгөн дөр нь бол одоо хэл сүрүү ерөнхийлөгч Монгол улсын алдарт яаж Сосрын Мөнхөтийн хурдан харуурэ. За ам хүзүүн дээр Дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт яаж Батрункийн насан болтын хурдан амарцаа хонгорөө. За одоо ам хүзүүн дээр нь Дунд ангийн хул сумын Монгол улсын мандаа байж хоёр сахны давгчны хурдан дүмэн зэр төр одоо орж ирсэн. За суйлын насны мөрдийн хурдан харахгүй одоо ер нь галтайхан үзүүлжтэй хэн болгоны. Дунд говийн уяачид ер нь одоо хурдан мөрийг сайн уйж уралдаж байгаа нь одоо эндээс харагдаж байгаа. Суйлын оролттой хагдаа ингээд намар хоройхны наад нь ихэд одоо цул задрахгүй үзүүрийн 10 хэдэн үрээ бол одоо ингээд бөөгнөр зангир тарлаад байхыг бодоод харахгүй энэ бол одоо уяачийн эрдэмээ. За ингээд суйлын насны мөр одоо ингээд барианы өмнө одоо хотос руу орж ирсэн хөнгөн дээр Монгол улсын сэтгэл зэргүүний ажилтан хэрэв нарагч Нямбуугийн мэмгийн хурдан зэрэг цаад татсан Сосрын Мөнхөтийн хурдан харуурэ. За хайргийн гурав дээр Монгол улсын мандаа байж хоёр сахны лавгчны хурдан дүмэн зэрэг хайргийн дөрөв дээр Мандрагийн сурмын хурдан хонгорэ. Хайргийн тав дээр Шанхад ам хүзүүн дурдсан Дэлгэр ханга баяр мөнхийн саарал үрэ байгаа. За үзүүрийн гурван үрэ хөтлөгсөн Монгол улсын мандаа байж хоёр сахны лавгчны хурдан зэрэг одоо ам хүзүүн дээр цаад талд нь одоо тод мандаа байж Чимэд төрчин андрыг хөнгөн одоо яруу нарыг Нямбуугийн мэмгийн дээр байгаа. За мандаа байж хоёр сахны лавгчны дээр. За бүтэн биерийн хөнгөн дээр ангарч ирлээ. Энэ өдрийн мэрс ингээд наадмын хоёр дөрөвгийн хөртлөхөд одоо ер нь тун зөвхөн өмөлдлээ. За алдар турдан хөнгөр халдмар нь холдруулсан дүмэн дээр ахаан одоо хөнгөн дээр гараад ирсэн. Хараасан Нямбуугийн мэмгийн дээр ахаа залгуулах нь. За хар үрэй бол одоо хайргийн өрөө дээр байгаа. За ингээд мандаа байж хоёр сахны лавгчны дээр төрүүлж яруу нарыг баян мөнгөний хөрөн үрэ ам хөдөн дурдаж Монгол улсын алдар дээр Сосрын Мөнхөтийн хөрөө хайргийн 3 мандрагийн сосрын хөнгөр 4 Лантуугийн алтан үеийн хурдан алдаг үрэ хайргийн 5 дурдах шиг боллоо. Хоёр мөнгөний зар дүрэ 6 Тэргүүн Бачрагын дээр дүрэ 7 дурдах шиг боллоо. Батмунгийн насан болтын хөнгөр 8 дурдлаа. За Дөржинцэргийн Батуугийн үжирдлүүлдэг Дэмчиг нэми харуурэ 9 Шатар Батуугийн хурдан дээр дүрэ 10 Ундар хөлтийн хурдан дээр дүрэ 11 Дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдар дээр Цэнцэрэнгийн хондлын хурдан дээр дүрэ 12 дурдлаа. 13 Дунд ангийн Эрдэнэ далайн сумын Дэлгэр усны хурдан дээр дүрэ хөдөлж урдлаад байсан Амар төвшингийн хурдан 14 Сайхан овоогийн Сайн Мэрийн ам бэрийн хурдан Хүрэн үрэ Шанхын наадмын 10 дотор урдласан өнөөдрийн наадмын 15 дугаагийн багтаагаар орох шиг боллоо та. Баярлалаа. Өнөөдөр Хөргөн Дэлгэр Сайхан наадам болж байна. Олон хөрлийн гүшүүн дам очоор гэж байна одоо. Манай нутагт Сайхан наадам ээж Хэмэр Сойл хоёрын дөрөвөг авлаа. Миний зэр дүр Дорнод аймгийн Булган сумын Дэмчгийн Батэрдэн гэдэг үний унгуу үрэ. Өнгөрсөн жил надад улсын мандаа Ой цалиг байна байлаа жана ах маань. Бэлгэн төгсөөрөө маа. Энэ жил одоо За энэ жил нэг 2-3 бол оролдож байна да. Сая цогтоог төрүүлчихэд цогтоод бас нэг баг оролдоон төрүүлчихэд. Тэгэд сая хол сумынхаа 1000 талчнаа наад бас төрүүлчихэж байгаа маа. Өнөөдөр дөрөвдөөр төрүүллээ энэ жил. Сайхан байна тий. Манай Ой миний унгаа дөө тий. Миний манлаа алдсан гэд халзэр тал заазрагны маань төлөв юм аа тий. Энэ жил тулсад оролдоо тэгээд 30-аар оролцсон. Тэгээд Адацгийн 60 жилийн ой төрүүлсэн. Тэгээд энд оролцлоо да. Энэ адамд. Баг орныснда бүсэд дааганда өмнө говийн бүсэд төрүүлж ам үзүүлж ирсэн. Ханадын жил юунд дорногой юмт бүсэд бас ам үзүүлсэн. Тэгээд энэ жил сайхан оролдож нутгийн хайн сайхан наадамд шилмэл урд нуралдаанда ингээд сайхан гурвалчлаа. За баярлалаа. За манай Дундгов аймгийн Шигшмэл хурд одоо энэ уралдаан их сайхан болж байна. Тэгээд энэ жил 3 дахь ер нь бол аймаг байгуулагдсанаас хойш 3 дахь жил дээ зохион байгуулагдаж байгаа ийм сайхан наадам. Тэгээд соёлын өмөр аман хүзүүнд хурдлаа. Тэгээд 90 гаруй настай
өвөтэйг энэ наадамд ирсэн. Тэгээд сайхан байна аа. Одоо өвөөгөө сайхан баярлуулсан. Тэгэх баяртай. Үрэг Арангай аймгийн төвшрүүлэх сумын Эрдэнэ Хөөгж манай найз одоо найзад ганц зэрэггүй бэлгэн төгсөн юм өрөө байгаа. Тэгээд би найзаасаа худалдаж авсан. Энэ жилийн одоо энэ жил хоёр дахь хуйгаараа уралдаж байна да. Сая нэг хойно сэргэлэнд нэг жижиг хавааны наадамд ам айргийн 3 дахь гүссэн. Ер нь баг гурван хязаалан баг гурван насанда уягдаг өөрөө. Энэ жил битүү одоо. За сайн бид Дундгай аймгийн Дэрэн Самын байгаль Сар Бармын хот гэрлэгийн залуу яач наа. Хонгорны удам хөшөл удам. За хонгор өрөө энэ жил миний арганд энэ жил сумдаа төрүүлээд Говь Шанхад 8 дороод сайн нэг баг наадан дамаа үзүүчээд ирсэн дээ. Удам хөшөл нь манай өөрөө одооны их талаараа Дундгай аймгийн өндөр шилийн гүр хад бол тээ. Эцэг талаараа энэ Сүхбаатар аймгийн Хүүхэн шүүл хад орд тээ. За урд өмнө нөтлө хязаалан Дорноговт улсын бүсэд 12 тавхад. Тэгээ энэ жил соёол 8 тавхад говь шанхад. Тэгээ энэ цахаар зурлаж ариглаа. Аман хөтөн дондоо амгийн хулцмын ангийн алдар туяач баян мөнхийн дээр арген гүр дондоо амгийн хулцмын туяач авсангийн хар арген гүр дондоо амгийн хэрэн сүмийн уяач ангийн алдар туяач сосорурмийн хөнгөр арген дод дондоо амгийн эртэн гадай сүмийн ангийн алдар туяач автан хүнгийн алдар Айгур мөнгөн гүшуваараа хацаар юваа хайшин дэгдэж Ангай наймын шандас сараа хангартын хүчээр дэгдэж Хайрхан хоёр чихээрэ харин чимээ сонсон дэгдэж Алтан галүүрт магнаагаараа нарын сэлхийг яран дэгдэж Алаг хоёр нүдээрэй алсын бараа шэртэн дэгдэж Урт нуруу харан дэгдэн өчм хөндэй туулан дэгдэж Унсан хүхтийхэн урмыг сэргээж уйсан гэцнээ баяр дуулан Турудан нэрчээ тод магна торгом жоло Туру магна төмний хурдан хөдмөөдэн дээ За энэ хоо хурдан соёлын насны мөртөө урдтан төрүүлж яригдсан нөмөн нөхөдийн алдар цолын дуудын шагналыг ард болон хөвж өргөж байна. За энэ баяр сангийн наадмын санаачлан ивент дэлгэн зохион байгуулагч улсын хурлын эрхэм гишүүн Дорь Томбин Дамбочрын охин мөнх цол бол одоо дөрөв мөнгөнд дурдсан Монгол улсын мандаа байж баяр сангийн лаг учрын хурдан дүмэн дэлдүрэний шагналыг ард болон хөвж за Дундгай аймгийн төвд одоо ашиглалтанд орох хоёр өрөө байрны батламжийг одоо гард болон хөвж өргөж байна. За ам хүзүүнд бол одоо Дундгай аймгийн хурд сумын юугаар Монгол улсын шилийн дэргүүний ажилтан Яруу Нарыг Нямбуугийн баян мөнхийн хурдан хүн үрээ одоо хурдлаа. Айргийн ургаг Дундгай аймгийн хурд сумын Монгол улсын алдар төяж Сасрын мөнхөдсийн хурдан хар үрээ. Айргийн дөрөв Дундгай аймгийн дэрэн сумын ангийн алдар төяж Мандрагийн Сасар урмын хурдан хон үрээ. Айргийн давд Эрдэнэ талаас сумын ангийн алдар төяж Лантуугийн алтан хуйгийн хурдан алаг үрээ одоо дуус хурдлаа. За Дундгай аймгийн засаг дарга Оргын Батэрдэн болон Дундгай аймгийн нарны хөдөлмөрийн спорт уяачдын холбооны дэргүүн ангийн алдар төяж Цэвэл Судмын Ганхүү нарын улсад бол одоо дөрүүлж ярагдсан соёлонгуудын шагналыг мөн одоо гард болон хөвж өрөв гэдэг. За Монгол улсын мандаа байж баяр сагны тав өчр бол одоо алтан нотынхаа дэмжээндээр мандлын шигшмэл хурд гур уралдаанд аргагүйс одоо сайхан наадаж 2 дөрөвгийн одоо хүртлээ. За дөрвөн мөрний хурдан мөр уралдаан жүгдгийг бол одоо 500 мянган төгрөгөөр шагнаж өрмшүүлж байгаа. За мөн одоо хайрагдсан мөрдүүдийг тус ур одоо төмөр хөлөг мацин глор инх одоо шагнаж өрмшүүлж байна. Мөн дээрээс нь одоо энэ баяр сангал наадмын үеэр улсын хурлын гишүүн Дам Бочир бол одоо нэг хүүхдэд сургалтын төлбөрийг нь одоо шийдэж өгсөн байгаа. Төмний интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулв. Яг одоо Монголын Facebook хэрэглэгчийн тоо 2156 мянгад хүрч үүнээс 18-аас 34 насны хүмүүс 70% эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% зөвхөн гар утсаа ашиглан нэвтрдэг. Бид positive, viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна.
мөн хүсэл мөрөөдөл хийж байгаа ажил, нас, боловсрол зэргээсээ хамааран улс төрийн хөгжилт, зарийн, аяллийн группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдэрч, сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол төлхүүр болж байна. Анхаарай, танд Монголын хамгийн том сошиал сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хандлт ихтэй хөгжилт, улс төрийн аяллийн группүүд болон 21 аймгийн зарийн группыг нэгтгэсэн сошиал медиа хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өрсөж алхая. MCDF Media Group. Мэргэжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох хутас 86113333. Шилдэг технологи бүхий сүлүүийн хөвлөх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савласан Соёмбут цэвэр ус. Эрүүл амьдралын инхий манаа. Улсын драмын Эрдмийн театр үзүүлж байна. Хүн бүр аав ээжийн ариун хайраар соёолон ургаж зөвхөн өөрт нь зориулсан хувь тавиланга даган хайр сэтгэл, итгэл найдвараа олж авахын тулд амьдрал химээх их замын аянд гардаг. Тэрхүү аяны зам олон даваагүй. Саад бэрхшээл, дүр төрхөө нуусан хагцал зовлон, дүүрэн жаргалтай мэт санагдах хуурамч үзэгдэлд итгэл алдарч зориг мөхөн. Сэтгэлийн хүч үгүй болсон тэрл үед би яах гэж амьдарч байна вэ хэмээн өөрийгөө зөвхөгч багтана. Учрах ёстой хувь тавилан гэж байдаг бол уулс нурж далай ширгсэн ч учрах ёстой. Тэнгэр багамсан зовлон давлгаалвч тис ч надтайгаа үлдэж чадах уу? Надтай үлдээч. Уянгийн драмын жүжиг 9-р сарын 6-наас. Монгол Улсын гавьяад жүжигчин Pop Diva Алтан Цэцэг. Монгол Улсын зөвлөлийн төргүүний ажилтан Pop Diva Сэрчманарын хамтарсан Pop Diva-с 21 аялын тоглолт 2019 оны 9-р сарын 20-ноос эхлэх гэж байна. Наран ургах дурмын талаас бүрдийн жигүүр цуцах улсын зүгт Азад ганц үнний голоос дэлхийд ганц цэнгэг аршаан хэрлэн онон руу. Тэд та бүхэндээ шилдэгийн шилдэг дуунуудаа зориулахаар очиж явна. Алтан цэцэг айн цэрчмаа Pop Diva-с 21 аялын тоглолт. Тоглолтын тухай дэлгэрэнгүй мэдээллийг 8814466 9925 2540 дугаараас давлна уу. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Дуу
Дуухуур айргийн айргийн хөлгий Дундугай аймгийн төв мандалгыг утнаа зохион байгуулагдаж байна. Дундугай аймгийн Ардаа засаг сумын хуудас улсын хөрлийн эрхэм гишүүн Дорж Дамбин Дамбочрийн санхны ажлын ивэнтийг зохион байгуулагдаж байна. Мандлын шигшмэл хурд гурвалдааны хурдан байгарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан хэрэгтэй. Дундугай аймгийн хот сумын аймгийн алдарт байна. Жинлэнгийн Эрэнцэн бүрийн хурдан алдар даагна. Хамгийн наадад гараад ирсэн уушаач харагдаж байна. Цагаан усны намгатай тээжин нэтэй сайхан хүрэн байгараад ирсэн Дундугай аймгийн дэрэн сумын Эрдэнэ үерийн хурдан хүрэн байгуулалтаа хэнийтэн даагны хөнгөн дээр хамгийн наадаар нь ягаан тээжин нэтэй сайхан саарал даагуул Дундугай аймгийн хот сумын тарчингийн саарал гэдэг даа мөн одоо гараад ирсэн уушаач харагдаж байна. Өнөөдөр Дундугай аймгийн бэрц ингээд наад Ам хүзэн хурдсан Дундугай аймгийн хул сумын шишигдлэгрийн хурдан ширгадаг мөн одоо гараад ирсэн уушаач харагдлаа. За ингээд хурдан дагны хурлааны үзүүрийн дагнуудыг үзэгчтэй охиндээ захин руулан ногоон онцтой үхэтэй захин алаг даг одоо 7-8 багцаар гараад ирсэн. Дундугай аймгийн сайн сан сумын аймгийн алдарт байж Батбаарийн хурдан алаг даг одоо гарч ирсэн байна. Өнгөн дээр нь Адаа сумын аймгийн алдарт байж Савжвийн хурдан хул даг байгаа харагдлаа. За энэ хэдэн дагны хамгийн наадалт нь Туугаад амгатай захин бор даг гараад ирсэн. Дундугай аймгийн сайн сан сумын аймгийн алдарт байж Цэнтэрнгийн ондотын хурдан бор даг юм шиг байна. Энэ өдрийн бэрс ингээд наадан сайн цагааны өлзий утсын бор гэж одоо үлдсэн байх шиг байна. За энэ бол одоо хамгийн алдарт байж Цэнтэрнгийн ондотын хунгаан Туугаад амгатай бор даг байна. Өнгөн дээр нь Дундугай аймгийн хул сумын Монгол улсын мандал байж баяр сайхны лаг хүчний хурдан хамрцсан хээр даг одоо гараад ирсэн байна. За амга наадан одоо нэг дөрөлт нэг яригчаад байгаа ийм одоо хурдан даг энэ өдрийн бэрс ингээд наадан 10-аадын багцаа гараад ирсэн байна. За ингээд хурдан даганы хурлааны хөнгөн дээр Дундугай аймгийн Адаа засаг сумын Монгол улсын алдарт байж улам юуны дэвшлиг агсны ажгүй аймгийн алдарт байж Хоёубаатрийн лог живийн хурдан хул даг гарч хөдөлсөн байна. Ам хүзүүн дээр Дундугай аймгийн хул сумын Монгол улсын алдарт байж Бандагийн бэрс ахны хурдан дээр та гараад ирсэн уушаач байгаа. Өнөөдөр Говьшинкийн нэшиг наадан одоо хайр гэлсэн Дундугай аймгийн хул сумын яаж Өлсийн хөгийн дэмжиг дунрын хурдан дээр та гайргийн гурав дээр гарч иржээ. Энэ дундад битүү нэмнэтэй сайхан хонгор буурал даа гараад ирсэн. Дундугай аймгийн Эрдэнэ даа сумын аймгийн алдарт байж оюун дарын хондор хоёрын хурдан буурал даа байна. За мөн одоо тэжнэтэй сайхан өсгий цагаан дээр та гараад ирсэн уушаач байгаа. Дундугай аймгийн өндөр шил сумын уяаж Мөнх Котын хурдан дээр та одоо гараад ирсэн уушаач байгаа. Тэр таадлаар нь Дундугай аймгийн өндөр шил сумын хурдан цагаан газартаа Жамлангийн утган мэрийг Батгарын хурдан хар даа одоо гараад ирсэн байгаа болтой байна. Нэмэгтэй үгэтэй сайхан хар даа одоо гарч ирсэн уушаалаа. Энэ бол одоо Дундугай аймгийн өндөр шил сумын Наран Балтын хурдан хар даа мөн гарч ирсэн болтой байна. Дундугай аймгийн өндөр шил сумын уяа Сугард шин нөмөр Батрын Бэх Батгийн хурдан хул даа одоо тэжний хэдэн дааган дээр гарч ирсэн байна. Аяргийн дөрөвдөөр Дундугай аймгийн Эрдэнэ даа сумын аймгийн алдарт байад Новын Утган Батгийн хурдан хул даа гарч иржээ. Новын Утган Бат гэдэг уяаж сүүлийн 2 жил дараалан овийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд уйсан хүлгээ хайргалуулдаг ийм одоо залуухан уяаж хүн байдаг. За мөн одоо энэ дундал сайхан том ширга дааганыг ороод ирсэн Дундугай аймгийн дэрэн сумын Сосромын утгаэрлийн хурдан ширга дааг орж иржээ. Өнөөдөр одоо Багнуул дүүргийн бэрс ингээд наадан түрүүлсэн ийм одоо хурдан даа байгаа. За ингээд ирээдүйн өмнөх хурдан дааганы уралдаанд газар газар зулаарсан 66 хурдан дааг одоо бүртгүүлээд марцсан Дундугай аймгийн сайн сан сумын уяаж Батбаарийн хурдан алаг даа түүний ардалдаа Дундугай аймгийн дэрэн сумын Эрдэнэ үерийн хурдан хүрэн дааг түүний ардалдаа Монгол улсын мандал байж баяр сайхны лаг хүчний хурдан хүрэн дааг одоо орж ирсэн байна. За Дундугай аймгийн хул сумын уяаж Тарчингийн хурдан саарал дааг бас одоо орж ирсэн уушаалаа. Энэ хэдэн дааныхын өнгөн дээр Дундугай аймгийн хул сумын уяаж Баянжиргалын хурдан хул дааг одоо ороод ирсэн байлтай байна. За мөн одоо Дундугай аймгийн хул сумын аймгийн алдарт байж Голдны мутгуугийн хурдан хамрцсан хонгор дааг хамгийн ард талд нь уршиж байгаа үзэгчтэй хаан харж байгаа. Дундугай аймгийн хул сумын аймгийн алдарт байж Дөржинцэнгийн Батбаарийн хурдан дээр дааг улаан зээлнэтэй энэ одоо хэдэн дааны дунд талд нь уршиж байгаа харагдаж байна. Энэ өнгөн дээр сайхан хонгор дааг уршиж байгаа. Энэ бол одоо өндөр шил сумын байж Батурлын хурдан хонгор дааг гарч ирсэн бол Тарчингийн саарал гэдэг дааг гарын хэдэн дааныхаа өнгөн дээр. За ингээд хурдан дааны хурлаа бас л одоо ерэн шимтэйхэн сайхан болгоно. Ногоон зээлнэтэй засмал бэлтэй сайхан хул дааг одоо гараад ирсэн уушаач байна. Сайн сайн сумын аймгийн алдарт байж Нямдвын Батбаарийн хурдан алаг дааг. За хул сумын Монгол улсын мандал байж баяр сайхны лаг хүчний хурдан хүрэн дааг нь одоо синхрон утастай үхэтэй гараад ирсэн байна. За мөн одоо хон дотны хурдан хур дааг гараад ирсэн уушаач байна. Энэ өнөөдөр аймгийн бэрс ингээд наад ам хүдэн хурдаас хул сумын уяаж хөшөөдлгэрийн хурдан шарга дааг одоо хамгийн наадалт нь байна. Мөн одоо Дундугай аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж Готлын утган гэрлийн хурдан хонгор алдсан дааг өдөр хэдэн дааны ардаар гарч иржээ. За энэ хэдэн дааны хамгийн ардалт нь Дундугай аймгийн сайхан овоо сумын Батултын хурдан хар даагтай тун адилхан дааг гарч ирсэн байна. Монгол улсын мандал байж баяр сайхны лаг хүчний хурдан халтар дааг нь одоо гараад ирсэн. Өөр их нунган ата байгаа. Дундугай аймгийн өндөр шил сумын уяаж Төмөр Баатрин Бэх Батгийн хурдан алаг дааг одоо гараад ирсэн уушаалж байгаа. Бүлзий сумын Утган Мэрийн Батгарын хурдан хар дааг байна. За мөн одоо өндөр шил сумын Батөхийн хурдан хул дааг ягаан тэжнийтэй уршлаад байгаа. Дэрэн сумын уяаж Мандрагийн Сосор урмын Одгэрлийн хурдан шарга дааг гараад ирсэн. Өнгөн дээр нь Дундугай аймгийн өлсийн сумын аймгийн алдарт Дэмжиг Зоолын Эрдэнэ Улгын хурдан зэрэг дээр дааг одоо гарч ирсэн байна.
За хөдөл журалдаад байсан хатаа загсмын хамгийн алдарт яаж Хоёубаатрын дагж юу хурдан хол дааг за мөн одоо өнөөжөд Говшинхын нэшиг хөрсөн гэл наатан аяр гэсэн дорн намгийн цагаан овоо сумын өлзий дутхын нэржүр юу нэгэн одоо дунд байнгын хул сумын өлзий хөгийн нэмжиг дам руу хурдан зээр цаа гатаа гараад ирсэн. За энэ зээр дааг бол одоо дунд байнгын хул суманд одоо 5 дугаар сарын 10 зохион байгуулагдсан залуу яшны наатан төрүүлээд за мөн одоо Говшинхын нэшиг хөрсөн гэл наатан аяр гэсэн юм одоо хурдан даагаа. За дунд байнгын хул сумын Монгол улсын алдарт яаж баярын бандагийн мэр сайхны хурдан зээр дааг нь одоо ари хэдэн дааг бага харагдлаа. Энэ хэдэн дааныхаа өнгөн дээр дунд ангийн дэрэн сумын сосромын хот гэрлийн хурдан шарга даагаад ирсэн бол түүний ард талтар Монгол дрийг хөл цангал наадан тэнүү хон үрвэгийн одоо төрүүл гэж өссөн тэмчиг цоотлон эрдэнэ болгоны хурдан дээр даагаад ирсэн түүний сумын озор одоо хөндөрлөж байна. За ингээ мандлын шигшмэл хурд гур уралдааны хурдан лагны хурдан гарааныхаа зурхайгаас эргээд гадрын хэлэнд гарч ирсэн боржин нэншиг их хөрцөнгөл наадан 9 дурдсан дунд ангийн цагаан дэгэрсэн ханиг надад тэгээд говчын утган гэрлийн хурдан хон халдсан байгаас гарч ирчээ. Өнөөдөр одоо улсын хөрцөнгөл наадан 16 дурдсан. За Говьсүмбэр ангийн Шивэ Говьсүмбэр хөрцөнгөл наадан төрүүлсэн. За энэ хэдэн дааныхын өнгөн дээр дунд ангийн дарын сумын эрдэнэ үеийн хурдан дааг түүний ард талаар дунд ангийн өндөр шил сумын мөнх хотын хурдан дээр дааг 108 номертэй мөрдсөн байгаа. За мөн одоо дунд ангийн сайн цагаан сумын өлзий утгын хурдан мөр дааг одоо энэ хэдэн дааны өнгөн дээр байна. За тамгыг нь харахаар дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт тэгээ Цэнтэрнгийн онд утгын туугаа тамга одоо харагдаад байна. За бүртгэл дээр бол одоо өлзий утг гэж одоо бүртгүүлсэн байх шиг байна. За ингээ 10 гар наатар явж байгаа дааныг сайхан харуулсан дунд ангийн өндөр шил сумын уяач мөнх хотын хурдан зээр дааг ангийн наадан хамаа хөдөлсөн хишигдлэгрийн хурдан шарга дааг. За мөн одоо сайхан овоогийн Баттулгын хурдан ар дааг байна. Энэ одоо дэлгэсний харагдаж байгаа ар дааг бол одоо дунд ангийн өлзий сумын Наран Бултын хурдан ар дааг. За дэмжиг цоотлын эрдэнэ болгоны зээр дааг жаахан хойшоолсон бол өндөр шил сумын уяа Сугар төшин төмөр Бат юу Бэх хотын хурдан алаг дааг одоо гараад ирсэн байна. Өнгөн дээр нь Батгарын хурдан ар дааг мөн одоо гарч ирсэн. За ингээд мандлын шигшмэл хурд гур уралдааны хурдан дааны уралдааны үзүүрийн даагыг үзэж таахын даа жаахан харуулхад дорн ангийн цагаан овоо сумын өлзий дутхын нэржүр юу нэгэн одоо дунд ангийн хот сумын өлзий хөгийн нэмжиг дунд руу хурдан зээр дааг одоо өнгөн дээр хаваарэ. За хамгийн хөдөн дээр хот сумын Монгол улсын алдарт яаж бандагийн бэр сайхны зээр дааг айргийн гурав дээр дунд ангийн дэрэн сумын сосромын хот гэрлийн хурдан шарга дааг айргийн дөрөв дээр дунд ангийн эрдэнэ далай сумын ангийн алдарт яаж оюун дарын ундар хоёрын хурдан хонгор буурдааг наадлаар нь гинс номертэй сайхан хул дааг урьслаа дага өнөө жил одоо хинти ангийн буран дөр сумын бэрс ингээд наад нь харагдсан дунд ангийн өндөр шил сумын ангийн алдарт яаж сугар төшин төмөр баатар юу бих хотын хурдан хул дааг гарч ирсэн бат өхийн хурдан хул дааг одоо ороод ирсэн байгаа. За энэ одоо хул даагны өвөө нь бол одоо дунд ангийн 60 жилийн өмбэрс ингээд наадна дааган насанда ээр хэдэж ирсэн юм одоо дүүхтэй бат өхийн яачин аав нь одоо сугар төшин төмөр баатар гэдэг байж 1997 оны заваа дамнан авчийн мэндэсний 130 жилийн хойд бол алаг шүтлэн төрүүл гэж үсэн юм одоо сайн уяач юм байдаг. За хул дааг нь одоо өнөөдөр их байсан ингээд наадна тархин захин гараад ирсэн бол Монгол улсын мандаа байж баяр сайхны дааг учрын хурдан халтар дааг одоо энэ бадин дааны дунд талд нь гараад ирсэн. За нови утган мотын хурдан алаг дааг хамгийн ард талд нь байна. За утган мотын яачин дөрсөн ахын нови хүрэл дуу гэдэг байж бол одоо дунд ангийн 60 жилийн амьдрал ингээд наадна хул алдсамроо холдруул гэж байлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан элтэй жүнжин намхтай зээр дааг бол одоо дунд ангийн хул сумын Монгол улсын алдарт яаж Бандагийн мэр сайхны хурдан зээр дагаа. За өнөөдөр одоо хурдан хүрэн газраг нь бол одоо Монголын мөрөнгө спорт үйлчлийн холбооны алтан газраар одоо хөрөнгөмжлөгдсөн. Хүрэн газрагны одоо 8 одоо 9 төлн байноу да. Хараг улс үсийн наадамд 20 гаруй одоо 30-од одоо хэрэгдрүүл хурдлаад байгаа. За харахгүй бол одоо хэдэн жинжин намгатай олон сайхан хурдан хөлгүүдийг цастан бий болгосон. За унган хүн гадсан мөр нь одоо дөрөв ихэнсний мөрдийн хурдан төрүүлсэн. За хүүгийнхэн зээр зөөд нь төрүүлсэн байгаа. Ахаад одоо унган намгатай 2 дааг нь өдөрийн 5 дааганд гарч ирчээ. Монгол улсын мандаа байж баяр сайхны даг очи хурдан халтар дааг нь бол одоо хэргийн 5 дээр гараад ирсэн ушилж байгаа. За ингээд үзүүрийн 7 дааг бол одоо тасарчээ. За ингээд өрөөний өмнөх одоо говь руу одоо орж ирж байгаа. За өнгөн дээр нь дунд ангийн хот сумын өлзий хөгийн дэмжиг дунд руу зээр дааг хөдөлсөн хэвээрээ. Энэ хэдэн дааных нь өнгөн дээр дунд ангийн дэрэн сумын байж сосор руумын хот гэрлийн хурдан шарга дааг ороод ирсэн. За аавынх нь одоо хонгор соёлон хайрагдсан байгаа. Шарга дааг бол одоо энэ өдрийн бэрсэн гэл наад нь 3 дараа өштэй хатуга. Дунд ангийн өндөр шил сумын төмөр баатрын бат өхийн хурдан хул дааг 4 дээр. Дунд ангийн хот сумын Монгол улсын хамгийн залуу мандаа байж баяр сайхны лог өчрийн хурдан алтар дааг айргийн 5 дээр. Эрдэнэ далай сумын хамгийн алтар тийж оюун дэрийн ундар хоёрын хурдан хул буурал дааг 6 дээр. Эрдэнэ далай сумын хамгийн алтар тийж новын утган мотын хурдан алаг дааг 8 дээр гараад ирсэн. За ингээд хурдан дааны хурдааны үзүүрийн даагнуудыг одоо үзэж таах хүндээ заахан харуулж байгаа. За энэ хоо ер зингэл наадмыг бол одоо дунд ангийн нарны хөлөг мөрөнгө спорт уяачдын холбоо гардан зохион байгуулахын зэрэгцээ дунд ангийн атаа зах сумын хөвгүүд улсын хурлын эрхэм гишүүн Дойш Дамбын дам мөчр бол одоо санаачлан ивэн дэтгэн одоо зохион байгуулж байгаа. Түрүү мөрдгийг бол одоо хоёр өрөө байраар шагнаж жирэмшүүлж байгаа. Мөн дээрэс нь одоо дунд гов нутгаас нэг хүүхдийн одоо сургалтын төлбөрийг бас одоо шийдэж өгсөн байгаа. За мөн дээрэс нь бас одоо нийгмийн харилцаагаа хүрээнд нэг хүнд бас одоо гадаадад эмчлэг эмчилгээний зардлыг нь бас одоо шийдэж өгсөн. Хурдан мөр уралдаанч хүүхдүүдэн бас одоо шагнаж жирэмшүүлэхын зэрэгцээ түрүү мөрийг
хоёр өрөө байраар арь эдсэн мөртийн төмөр үлэг одоо мэдсэн гэлөө шигний юмшуулсан байшигнал өндөртэй зохион байгуулсан атай өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж хурдан наганы хурдааны үзүүрийн дагнуудыг үзэгчтэй хавханда харуулж байна. За дунд ангийн цагаан дэрсми ангийн алдарт яаж готчийн утган мөртийн хурдан хонгор халзандаа гарватын багцаар гарч ирсэн байгаа. Энэ хэдэн дагны хамгийн ард талд нь хатаацгийн дагж уу хурдан бол дааг за үлдээтийн дэмжиг зоолын эрдэнэ болгоны зэр дааг үлдээтийн бадгарын хурдан хардаа гарч ирсэн. Өнгөн дөрөн дунд ангийн өндөр шүсэм яаж төмөр баатрын батлахын хурдан алаг дааг одоо гарч ирсэн байна. Батлах ууяч одоо энэ өдрийн бэрц ингээд наад нь хоёр дааг мөрдүүлсэн. Хул дааган дэрхэн дурлаад байгаа. Утган мөртийн хурдан хонгор халзандаа за ари хэдэн дагны өнгөн дөрөн бол одоо дэрэнгийн эрдэнэ үеийн хурдан дааг байгаа. За мөнгө улсын мандаа байж хоёр сагны дааг үчи хурдан халтар дааг одоо гарч ирсэн. За хүслэн гэж одоо хурдан мөр уралдаан чүгэл одоо хүн жүрдэл болж байгаа юм байна. За халтар дааш өрн одоо таригдталгаа зайтай. Голоор одоо мундаг одоо бэрлэг дуухан хийстэй. Баг хатуу гэхэд усад одоо ер нь эдгээр зайхан одоо багч нь вэ. Өөрийнх нь одоо амгалан хэр гэдэг шүүхэн одоо их насны мэр гарч иж мэдмээр одоо хийстэй дааг байна. За Батүхийн хурдан хул дааг одоо дөрөв дээр байгаа. За өнгөний 3 даагийг одоо үзэж таах хүндэ харуулсан 3 даагийг хөдлөглөө. Өнгөн дээр тунд ангийн хул сумын үлцэн хөвгийн дэмжиг дунрын хурдан зэр дааг ам хүдэн дээр Монгол улсын алдарт яаж 2 сахны одоо хурдан зэр дааг байгаа. Айргийн 3 даа тунд ангийн дэрэн сумын сосромын одгэрлийн хурдан шаргад дааг. За 3 дааг зүлүүр дээр харахгүй бол одоо ер нь харалж аваад дааграуд байна. Үнэнхүү одоо хурдан байгаа юм байна. За шаргад дааганы хөвгөл бүр одоо хялгар бод гаргаж ирж үтсэн. Өнгөний хулдын 2 зэр дааг нь холлоо. За ингээд Онлайнгийн хулцмын өлсөн хөнгөний дэмжиг дамрын хурдан зэр дааг нь одоо бүтэн биеэр хөнгөлсөн хэвээрээ. За араас нь бол одоо Монгол улсын алдарт яаж Вандагийн мэр сайхны хурдан зэр дааг самбай дэрлээтэй орж атсан. За ингээд дэмжиг дамрын зэр дааг дөрвөлж баяр сайхан алдартын хурдан зэр дааг ам хөлсөө сотромын хот гэрлийн шарга дааг 3. За өндөр шин сумын Батүхийн хурдан хол дааг аяргийн дөрөв дурдсан бол Монгол улсын мандаа байж баяр сайхны дааг үчирийн хурдан алдар дааг аяргийн дав дурдлаа. Дэрэнгийн эрдэнэ үеийн хурдан хүрэн дааг эрдэнэ далайн Новь Утган болтын хурдан алаг дааг өлсөйтийн Наран болтын хурдан хар даагнууд нэлээд дэгүрхэн орлоо. За мөн одоо Отгон гэрлийн хурдан хонгор халдсан дааг нэлээд дэгүрхэн орох шиг боллоо. Эрдэнэ далайн сумын ангийн алдарт байж оюун дарын ундрах үеийн хурдан буурал дааг 10 дурдлаа. За 11-ийн Төмөр Баатрын Батүхийн хурдан алаг дааг орж ирлээ. Цогж үеийн хурдан хул дааг орж ирлээ. Үлзийтийн Батгарын хурдан хар дааг нэлээд дэгүрхэн Үлзий сумын ангийн алдарт байж Дэмжиг зоолын Эрдэнэ улганы хурдан зэр дааг өнөөдөр Дунд ангийн бэр зангаар таатан ам хүүдэн дотлосон хул сумын байж шишгэлтгэрийн хурдан шарга дааг. За мөн одоо хул сумын ангийн алдарт байж Төрчинцэнгийн Батүхийн хурдан зэр дааг. За өндөр шил сумын Мөнхөтийн хурдан зэр дааг бас одоо нэлээд дэгүрхэн орлоо. За мөн одоо энэ хул сумын Баян жаргалын хурдан хул дааг орж ирж харагдаж байна. Монгол улсын мандаа байж Баяр сахны лог учрын хурдан хүрэн дааг нь бас одоо орж ирж харагдаж байна. Дунд ангийн хул сумын алдарт байж бүрдүрж өлзөө өгдөг юм байна. Энэ Дорнто аймгийн Цагаан Ува сумын өлзөгдөхтөхийн дорж өрөөгээд дүүгийн маань унагаад байгаа юм. За энэ одоо хоёр дахь уралдаж байна да. За сумандаа нэг юунд уралдаад тэгээд шигшүүд хордод юунд ирч дөрвөллөө. Баяртай байна. Тий амуу үзөө тавар л. Тий. Дагнуудын удам үзэл болсон. Энэ манай өөр унган дагна одоо. Энэ халтар даг, энэ зэр дагаавын даг, халтар даг нь миний даг. Тэгээд энэ манай хул тар гэж хар азгын төлөв гоё. Хар азгын. Хар азар бас бүсийн наадан дээр 10 дотороос 2 3 оржсэн. Тий энэ өмнө нь сая нэг баг наадан төрүүлсэн. Нэг бас тавалсан. Тий энэ даг. Халтар дагны удам. Халзан дагны удам манай өөрөө унгаа одоо. Шарга даг. Энэ манай бас өөрөө одоо нэг манай аавын одоо нэг даг юм аа. Тэгээд манай ах сүр бүр нь одохгүй гэж манай ахын дааг. Энэ жил 3 4 уралцж байгаа маа. Багнууд төрүүлсэн. Багнууд төрөлт. Тэгээ сая энэ хаагур өнжүүлийн баг наадад 3 төрүүлчихэд. Тэгээ энэ сайхан оролцож 3 боллоо. За би Дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдар зээс Төмөр Баатрын төлөвөн гэж юм байна. Дааганы удам үзэл орсон. Дааганы удам үзэл энэ манай баг ах сумын алдар тэш Батөхийн унгаад. Энэ жил том жижиг наадад нэг 6 хариг төрүүлчихэд байгаа. Аа энэ бага сага наадамд том наадмыг бол хэнтийн бор өндөрт очиж хариг 3-аад гэсэн. Эцгийнхэн эцэг аймгийн 60 жилд даа гуруулж ирсэн онгороо зэрэгт манай бага хэ. Энд даун дэр. Амьд шилтэн хөдөл шаргалдуулах чадвар олгох хүмүүсийн хотоо нагнас тийм үрэндэл хоосон хүн хүмүүсийн хотоо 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 хүмүүсийн хотоо
болсон. Дондоогүй амьгийн хутсны мөнгөн улсын алдартуу яаж баяр сайхан мэдээ. Улдаахад үнийн хэнгшин нь гойдогда шуурын эрчэтэд гурваар хурдалж ирсэн. Дондоогүй амьгийн дэрэн сүмийн амьгийн алдартуу яаж усур урмын шарга. Гурваан цахан туурагаар дэнгийн болсын татуулаад үр. Дөрвөн цахан доомоотой сүлтэн нүхтэй хутсын эрчэтэд нүхэн гурваар хурдалж ирсэн. Дондоогүй амьгийн өндөр шил сүмийн муяаж Батлихийн хул. Алдраа эцэн амнаа чавай ирдүүлэн алтан зурхайдан аргийн таваар хултарж ирсэн. Дундаагүй амгийн хулцны монгол улсын мандаа уяаж лав учрын хатар. Аягаан дөрвөн туурайгаар налаг мандан чулуутай хааргыг атай гатгаар цацлан хурдалж алтан туурайтын эрдмийг үзүүлсэн. Атай хурдан арга мүүдүүлээ. Талын сайхан торгон хөндийг талан дуулан эсхэн гүрдэж танан цагаан сайхан солиондоо төмөр сүүчин амгай уган тэглүүлсэн тонгоон гүрдэж дундаага сайхан торгон гүрдсө бүрдэн шидэг айзгсэн гаргаж тэнцүү дөрвөн сандалт бүчин доог үхээ жатсан хурн зүгэлсэн тэнгэрийн өдөндө төмөний хурдан хөдгүүдэн үдээ. За энэ хөө хордон дааны уралдаан төрүүлж яригдсан ирээдүйн дүмэн эхотын алтар цолыг дуудаад шагналыг гард дуудаан хөдөж өрөв гэлээ. За энэ хоёр зингэл наадам бол одоо зөвхөн Нуннугаа аймгийн уяачид уралдах хаалттай наадам. Мөн дээрээс нь одоо тэр Монгол адуугаараа уралдана гэсэн боловч дааны уралдаанд бол одоо Эрдэнэ Монголын асуудал одоо яригдсан учраас дөрөв дурдлалсан Нуннугаа аймгийн өндөр шисмийн Төмөр Баатарын Батөхийн хордон хул дааганд түрүү мөрний бай шагналыг болох хоёр өрөө байрны батламжийг энэ хөө одоо гард дуудаан хөдөж өрөв гэлээ. За бусад одоо түрүү аман хөдсөө айр гэдсэн одоо эрлийн загнуудаан бол одоо төмөр хөлөг мацинклиг нь одоо айр гэдсэн мөрдөндөө гард дуулан хөвж баригуулээ. За бусад одоо зохион байгуулагчид одоо үнэхээр наадамчин олны сэтгэлд нийцсэн одоо зөв сайхан шийдвэр одоо гаргасан байна гэж одоо олон том наадамчин одоо уухайлан сайхан хүлээн авлаа. За ингээд Дундгай аймгийн өндөр шил сумаа түрүү даагад одорчээ. За та энэ дунд говийн одоо мандал гур өгсөн ийм хурдан морины шигшмэл хурдан морины уралдаанд одоо энэ манай ахын маань энэ ивент итгэлгээр явагдаж байгаа. За энэ наадам маань маш сайхан болж өндөрлж байна. А бид одоо энд одоо хүрэлцэн ирсэнд их маш их баяртай байгаа. За ах маань энэ удаа ирч чадсангүй. Энэ бай шагналыг бид одоо хувьсаа гаргаж байгаа. Энэ бүх юг манай ах. Тэгээ энэ одоо нутгийн ард түмний цан олныг одоо энэ дундгын маань хурдтай адуунуудтай тэрийг одоо улам сайжруулахын тулд улам хөгжүүлэхин тулд одоо энэ аймагт одоо ийм юм бүтээн байгуулалт хийж байна. Зорилго нь бол одоо энэ хурдан шигшмэл мордыг л гаргаж ирэх ийм л зорилготой байна. Ер нь нутгийн одоо энэ мордыг одоо ер нь улс ч гэсэн одоо бас сайн оролцож байна. Энийг улам хөгжүүлэхин төлөө л гол анхаарлаа явуулж байгаа. Мандалгой 3 та шигшмэл морины уралдаанд энэ аймагтай зохион байгуулж маш сайхан өндөрлж байна. Тэгээ энэ нутгийн ард түмэнд бүгдээрэнд нь ирүүлэн хад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрэй дээ. Аа тэгээ энэ баярын зохион байгуулж одоо хамтран одоо явуулсан бүх хүмүүстээ одоо маш их баярлалаа илэрхийлж байна. Энэ одоо энэ их юг тэмцээнийг одоо энэ морины уралдааныг одоо явуулахад одоо энэ хүмүүсийн хөтөлмөрөөр одоо энэ маш сайхан зохион байгуулагдж явагдлаа. Тэгээ энэ хүмүүстээ одоо ажлын амжилт, амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирээ дээ. За өнөөдөр Дундгой аймгийн Нарын хөлөг мөрийн спорт уяачтай холбоо улсын хурлын гишүүн Дамбчрын одоо ивент тэтгэлгээр мандлын хурдын шигшмэл хурд гэдэг их мөрийн уралдаан зохион байгуулдаг уралдааны 3-р уралдааны зохион байгууллаа. За өнөөдрийн энэ уралдаанд бол үндсэндээ манай Дундгой аймгийн одоо 80 гарын шандас тем хурдан хөлгүүд 15 сумаас бол оролцож ингээ сайхан өргөн сайхан наадам боллоо. За энэ наадам бол 1957 онд анхудаа манай Дундгуй аймгийн анхны дарга Жанжин мэддэг мэддэг хүн анх одоо шигшмэл хурдан их мөрний уралдаан гэдгийг
зохион байгуулж байгаа юм түүхтэй юм билээ. Тэгээ энэ уралдааныг бол бид нар энэ жил одоо 3 дахь хийж байгаа. За энэ уралдаан бол үндсэндээ сайхан боллоо. За энэ уралдаан дээрээ бүс нэмээд одоо бид нар соёлын мөр даагны уралдааныг хийсэн. За өнөөдрийн байдлаар бол соёлын мөрөнд нэг 60 гарын соёл уралдлаа. Дааганд нэг 40 гарын дааг уралдсан. Ийм сайхан уралдаан боллоо. За ямар ч байсан уралдааны зохион байгуулалтын хувьд уралдаад ирэх энэ зохион байгуулалтын хувьд бол боломжийн сайхан боллоо. Гэхдээ энд тавигдсан асуудал дээр бол бид нар одоо энэ Монгол улс даяар л одоо яригдж байгаа хамгийн гол асуудал бол ирлиз Монгол гэсэн асуудал яригдж байна. Тэгэхээр өнөөдөр уралдуулах гэж ирсэн нэг 50 орчим даагны нэг 80 гаруй хувь нь ирлиз одоо ирж байна. Үндсэндээ. Тэгэхээр одоо бид нар цаашдаа ерөөсөө бодож үзэх сайжгүй шаардлагатай болчихчих. Ерөөсөө заавал Монгол ирлизээр нь ялгаж байх юм уу? Одоо сэрвэний өндрөөр нь ялгах юм уу? Үйлдвэрлэг байдлыг харах юм уу? Тэргээд ингээд олон маргаантай асуулт энэ уяачдын дунд байна. Гэхдээ одоо гол нь 3 4 жилийн өмнөхөд манай аймагт үндсэндээ ирлиз морд бол тоотой хэдхэн тоотой байсан бол одоо сөхийн дааган дээр ихт 80 гаруй хувь нь үндсэндээ ирлиз орж иж байгаа гэсэн. Цаашдаа бол ерөөсөө ирлиз мор ирлиз зүүлж одоо морныхон чанар чансаа нийт уяачд бол сайжруулж байгаа юм байна гэдгийг бол хаан хаан ойлгомоор юм байна. Хоёрдугаарт уралдааныг зохион байгуулж байгаа хотаанч гэсэн энэ асуудлыг ерөөсөн зайлшгүй харгалзаж үзэж одоо сэрвэний өндрөөр нь хэмжээд л уралдан гэх юм уу 50% нь ялгана гэх юм уу 50% ялгана гэхэд 50-25 яаж ялгах юм гэчээ ингээ маргаан ерөөсөө үсээд байгаа юм л да. Тэгэхээр нэг чихтэй юм маргаангүй болох ажил бол ерөөсөө энэ манай Монголын мөрийн спорт уяачтай холбооны гол ажил юм байна л гэж одоо харагдчихэ. Ер нь бол шигшмэл хурдыг бид нар анх ярилцсагтаа 2 жил болоод нэг удаа их мөрний шигшмэл мөрний уралдаан хийжээ яг ийм юутай. Тэгээ энэ бол одоо 3 дахь жил дээр нь 2 дахь удаа 2 жил өнжөө 3 дахь жил дээр нь хийж байгаа юм наад юм ба. За манай улсын хөрлийн гишүүн Дан Бочр маань энэ удаагийн наадмыг бол маш одоо өндөр сайхан баятайгаар ингэж ивент тэтгэж байгаа. Өөрөөр хэлбэл төрүү мөрийг одоо 2 өрөө байраар дунд говтой аймагт одоо баригдж байгаа юм 2 өрөө байраар мөн хайргийн бос дөрвөн мөрдийн бол моциклоор ингээ байлсан. Түүний зэрэгцээ энэ хурдан мөр унаач хөөхтүүд бол маш өндөр бай шагналтаагаар бас ингэж байгаа. Төрүүлсэн төрүү мөр ус хөөхтүүд 500 мянгаар ингээ байлаад устны нь бол одоо өнштөд ирэмлээд ингээ байлсан. Ийм сайхан өндөр сайхан байлж байгаад бол манай уяачтай холбоо болон уяачтай нийт уяачт бол эрхэм гүшүүнд бол маш их баярлж байгаа. Тийм учраас эрхэм гүшүүний одоо цаашдын ажил үйлс нь олон өдрөг сайн дунд гуван гэсэн сэтгэлээ гаргаж байгаа энэ ажил нь ёсчлон сайхан бүтэж байхын энэ ярэлийг бас төвшүүлье гэж байна. Нарны хөлөг мөрийн спорт уяачтай холбоо сая тайлан сонгуулийн хурлаа хийлээ. За тайлан сонгуулийн хурлал дээр бол бас нэлээд асуудал яригадаад яг 2 жилийн хугацаатай намайг эргээд одоо уяачтай холбооны дараа эргэн сонгосон. Гэхдээ энэ хугацаанд бол одоо уяачтай холбоо бол хамгийн түрүүний хийх асуудал юу гэхтэй зэрэг ерөөсөө уяачтайхын бүртгэл хоёрдугаар мордын бүртгэлтэй болж авъя. Ягаад гэвэл энэ маргаан одоо энэ өндөрт тэрний мөр энэний мөр тэрнээс худалдаж авсан мөр эзэн мөн биш гэдэг ингээ маргаан үсэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр мордын бүрт эзэдийн бүртгэл юуны морины бүртгэлийг хамгийн түрүүнд ойрын хугацаанд ерөөсөө хийж авъя гэсэн юм. Нэгдүгээр зорилт тавьж байгаа. За хоёрдугаар асуудал ерөөсөө энэ морины чансаа сайжруулж байгаа энэ хүмүүсийг ерөөсөө бид нар ямар тохиолдолд одоо дэмжихээс өөр аргагүй юм. Энийг ингээ бид нар хориол ингээл болохгүй гэж хориол тэрэндээ өөрчлөснөө ингээл болж байгаа юм шигэр бахтаал ингээл биенийхээ доош нь татаал ингээл тамын тогоны үлгэр шиг ингээд явснаас ерөөсөө жигд ерөөсөө ялгаа واخгүй мөрдийнхаа үйлдвэр хугацааг сайжруулах чиглэлээр ажиллах зүйтэй юм байна гэсэн гол чиглэл барьж байна. Ерөөсөө цааш тул ерөөсөө ингэж ингэхээс өөр арга байхгүй юм байна гэсэн л одоо чиглэлтэй байна. За энэ хөрхөн мөлөгч та бүхэндээ нөмний студийн уран бүтээлч хам тулан улсын хурлын эрхэм гүшүүн Дан Бочрын санаачлаг ивент тэтгэлгээр Дунгуй аймаг зохион байгуулагдсан мандлын шигшмэл хурд гур уралдааныг бүрэн эхээр нь бэлтгэн үзүүлээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дуу хүрийн өдгийн нутгийн зонголны дундршгүй кавиас нь далайн мэд цалгалж төр төмний их баяр сэнгэл наадмын төв асрын өмнө төрлөг нутгаан үеийн үед үеийн үр дүүрэлтүүлж явахын өлсөй сайхан өрөлдөөр энэ хүү нэвтрүүлгийн жаргаая. Thank you.
цааг өдөө Монголын Facebook хэрэглэгчийн тоо 256,000-д хүрч үүнээс 18-34 насныхан 73% эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% зөвхөн гар утсаа ашиглан нэвтрдэг. Бид positive viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна. Мөн хүсэл мөрөөдөл хийж байгаа ажил, нас, боловсрол зэргээсээ хамааран улс төрийн хөгжилт, зарийн, аяллийн группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдээлж сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол түлхүүр болж байна. Анхаарай, танд Монголын хамгийн том social сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хамтлалт ихтэй хөгжилт, улс төрийн аяллийн группүүд болон 21 аймгийн зарийн группыг нэгтгэсэн social media хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өрсөж алхая. MCDF Media Group. Мэргэжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох утас 861-33-33. Шилдэг технологи бүхий сүлүүний нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлбрээс. Мөдлийн театр энэ намрын салхийг хагалж энд тэмдэг тэмдэг хураавар бүгдийг хэрэгцүүлэн галзуу хот шоу драма төлөвлөж байна. Монголын хөдөлж нэмлийн соёлын төв орчинд өдөр бүр 19 цагаас тикет зэг маань өнгүй цахаа. Мөдлийн театр галзуу хот шоу драм. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний үсийг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбут Цэвэрлэс. Эрүүл амьдралын инхий мана. Эмос продакшн үзүүлж байна. Шигт Монголчууд Энэдмийн Entertainment Show тоглолт 9-р сарын 5-наас эхлэн соёлын төмөргөөнө тайцнаа өдөр бүр 19 цагаас. Билетийг Ticketsgem-ийн болон соёлын төмөргөөний каса худалдаа авч байна. Гайхамшигт Монголчууд Emotes Production тавтай морил найзуудаа. Хурдан мөрдийн уралдаан өдөр бүр 13 цагаас их хөрөн телевизээр. Халын зоонд хүүгийнхаа өмсгөө аваад явахаар сэтгэл нэг л үе байдаг. Тэгээ нөгөө талаас нь надад их хариуцлага мэдрүүлт. Амьд минь очих хэрэгтэй гэж. Ай сигда ава порочиг ма үлдэн шүдэхө. Ерхий сэдэн маань уул урхаа тийм ээ. Гол салбар маань манай Монгол улсын хувьд бол уул урхаан салбар маань ганцаараа хоёр гэсэн. Тийм. Тэ энийг ярьдгүй улс төрч гэж алга, жирийн иргэнч гэж алга. Би ч одоо сүүлдээ нэг 4 жил уул урхаан сургуульд явах гэж сурваа энэ жил бүгд ингэ уурхаа ч юм болчих юм бол гэж боддог байсан шүү дээ. Тийм. Гэтэл яагаад Монгол улс хүчгүй байна? Улс төрчдийн бизнес сутгалцсан л бай. Шинэ дүр төрх цэвэр хүмүүс хэрэгтэй. Тэгжиж хөрөнгө оруулалтыг татах ихтгэл найдвар бий болно. Зочин маань өрөөд төр соёлоо ярианд орох уу? Өүлж муулах юм бол манддаг нэг юм систем яваад шүү дээ. Янз янзын лимит, бодит байдлыг л хэлэх хэрэгтэй байхгүй юу?